Нүдмийн сарвал танхимд цугласан эрхэм хүндэт төлөөлөгчид, оюутан залуус та бүхэндөө энэ өдрийн амгалан айлтгая. Улаанбаатар төмөр замын залуучдын зөвлөлийн дэргэдэх өдөрт газрын залуучдын зөвлөл, Сэтгүүрийн депогийн залуучдын зөвлөл, оюутны зөвлөлийн санаачлан зохион байгуулсан оюуны вирус сэдвт лекц маань эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн лекц маань хүндэт зочин Намхагийн нацаг нэм танд талархал илэрхийлье, баярлалаа. Ингээд бид нартай хамтран өнөөдрийн үйл ажиллагааг маань бичиж одоо олон нийтэд хүргэхээр соёнгийн гэрэлэгч телевиз хүрэлцэн байгаа. Ингээд соёнгийн гэрэлэгч телевизийн захирал Хишиг Суран таныг урьж байна. За Монголын төмөр замын ариун голомт болсон газар нутаг дээр бид өнөөдөр байж байна. Монголын төмөр замын өнөөдрийг бидэнд авчирч өгч, өөрийнхөө амьдралаар, өөрийнхөө амаар, өөрийнхөө ажил хөлсөөр социализмын бүтээн байгуулалтанд аз жаргал өөрийн үр хүүхдийн орхин зүтгэсэн үе үеийн тээвэрчид, үе үеийн төмөр замчид, үе үеийн энэ салбараас төрөн гарсан гавьяатнууд яг та нар шиг цэл залуухнаараа энд суралцж, яг та нар шиг эрдмийн үрийг хурааж аваад эх орны өнцөг олон бүрлөө нисчихсэн түүх саяхан юм аа. Өнгөрсөн он жилүүдэд Монголын түүхийн хамгийн одоо жаргалтай 70 жил өнгөрсөн гэж үзэх юм бол тэр дотор тесэрч хөгжсөн нэг салбар бол яалтчгүй энэ төмөр замын салбар байгаа. Морь малтай давхиж морь мал нь машины тоосноос зугтдаг, утаанаас нь үргдэг, тосноос нь зугтдаг байсан бол өнөөдөр бид төмөр замаар дэлхийн ертөнцтэй холбогдож байгаа гайхамшигтай түүхийг өвөг дээдсийн буйнаар бичсэн. Тийм учраас юуны өмнө зочноо танилцуулахын өмнө үе үеийн төмөр зам тээвэрчдийн өнөөдрийг бидэнд авчирч өгсөн Ахмад буурлууд, энэ сургуулийн эрдэмтэн мэргэд, Улаанбаатар төмөр замын удирдах газар, тэнд ажиллаж байгаа шинэ үеийн залуучууд та бүхэнд сайн сайхны хүсье өрөөж мэдчилье. За Намхайн нацаг нэм хэмээх Монгол улсын төрийн шагналт энэ инженер эрхэм залуу бол Монголын соён гэгэрүүлэгч дээгнэнд цэл залуух нараа орж ирсэн гайхамшигтай эрдэмлэг ийм монгол хүн юм аа. Англи орон, Английн хатан хаан, Английн лордууд бидэнтэй булаацалдаж, бидний энэ үнийг тэнд зарж, тэнд оюуныг сорж, тархийг сорж, тэрэн дээр англи орны нурууг жаахан ч гэсэн үүрүүлэх гэсэн боловч энэ үл хүний зүрх сэтгэлд утаатай Улаанбаатар, за тэр дунд нь элдв долоон улс төр ярьсан бид нар, за тэр дунд нь магадгүй хөгжих үгийн тодорхой байгаа хөгжлийн түүхийн болонд шахагдсан энэ л газар нутаг илүү байсан учраас Чингисийн Монголд хөл тавьсан юм аа. За энэ хүний анхны лекц чөлөөт эдийн засгийн суурил ба шинэ гарц гэсэн лекцийг соён гэгэрүүлэгч телевиз шинжлэх ухааны техникийн их сургуультай хамтран бүрэн ихээр нь бичиж орон даяар 20 удаа цацсан байгаа. Ингээд та бидний тарих оюуныг ямар вирус, яаж вирусдүүлж байгаа юм, тэрийг яаж таньж нядалж устгах юм, тэгээд бид тэр тархин дээрээ яаж эрдэм мэдлэг ургуулах вэ гэсэн энэхүү лекцийн үйл ажиллагаанд амжилт өрөөж байна. Ингээд төрийн сойрхолтой урьж байна. За одоо ингээд эхлэе. За энэ Вектор Орбан гэдэг Өнгөрийн ерөнхий сайд маань өнөөдөр арчлаас татгалзаад өнөөдрийн бидний хийж байгаа бүх юмас татгалзаж байна. Өнөөдөр бид нэр гадаадын хөрөнгө оруулалтыг дуудаал, гадаадын хөрөнгө оруулагч нар зах зээлээ өгөөл олон улсын валютын сангийн дүрмээр тоглолт хийж штэ. Гэтэл бидний өнөөдрийн хийх байгаа юмыг аль хэдийн өнгөр улс хийгээд бүгдээр ажиллах бас ажилтаа тэр технологи, технократ инженерүүд нь торгон хүнжилтөөгөө метронд одоо
homeless те ажилгүй болоод орон гэргүй болоод метронд тараншаанд унтж эхэлсэн. Тэгээд энэ хүн ерөнхий сайд болонгуудаа энэ бол буруу юм байна гэдээ татгалцсан. Гэтэл манай улс одоо энэ зүүн Европын Киргиз, Мэргэз гэл Монголтой адилхан бүх улсууд энэ хүнээс харж сурах хэрэгтэй юм байна. Яагаад тэгэхээр бидний өнөөдөр хийж байгаа юм буруу гэдгийг батлаад энэ хүн гэсэн Перу гэдэг улсад бас баталсан байгаа. Буруу гэдэг нь. Яагаад буруу юм бэ гэхээр биднэрт одоо бид нар ардын хувьсгал хийх байгаа юм шиг технологийн эдийн засгийн дэвшил хийхэд хоёр янзын вирус бид нар саад болоод байгаа. Яг гамин бороо хийжтэй адилхан. А нэгдүгээр вирус нь болохоор энэ коммунист тогтолцоо байна л да. Гэтэл энэ коммунист тогтолцоогоор капиталист нэгэнд байдгүй. Тийм болохоор капитализм хөгжсөн, үр дүнд нь социализм дампуурсан. Тэр дампуурсан хүн сурдлын механизмууд одоо энэ аж үйлдвэрийн салбарт тэр инженерийн яамдууд капиталист нэгэнд байдгүй. Тэрийг бид нэр ойлгож ажил хөгжих байхгүй. Одоо бол ойлгоогүй одоо эрчим хүчний яам, уул уурхай яам, барилгын яам гэж байдаг шүү дээ. Жишээлбэл одоо бид хэд Англид ч юм уу Германд сонгуульд ялаад за манай бид хэд яллаа гэж бодъё л. Тэгэх юм бол бид нэр одоо сомог барилгын яамны сайд дээр тавиад тэгээд нэг хэдэн тендер зохих боломжгүй байхгүй юу? Яагаад гэвэл тэнд барилгын нэг компани л барина, монопол. Техникийн ухаан шаардсан юмыг бол хувийн компани хийдэг байхгүй. Тэрнээс биш төр хийх боломжгүй. Одоо барилгын яамны техникийн зөвлөлийн хурлын шийдвэрээр гэхэл чинь тэнд төрөөс томилсон хүмүүс чинь тэр технологиг мэдэх боломжгүй шүү дээ. Гэтэл тэр технологиг бол Samsung мэднэ, Siemens мэднэ. Тэр Samsung, Siemens-ийн ажлыг төр хийх боломжгүй байхгүй. За нэг ийм том вирус байна. Одоо бол бид нэр ингээл яамдууд авч яваад байна. Гэтэл нэг хүн тэгж байгаа байхгүй. Өө энэ Америкт, Германд бол эдийн засгийн эрчим хүчний яам гэж байгаа байхгүй. Америкт эрчим хүчний яам. Энийг байштай гэж яадаг байхгүй. Коммунист дүрмээ хамгаалах гэж үздэг. Тэгэхээр яг үүндээ тэнд байгаа эрчим хүчний яам бол манай цөмийн энергийн газартай адилхан. Тэр цөмийн эрчим хүч, цөмийн зэвсгээ хариуцдаг. Тэрнээс биш манайх шиг ингээд цахилгаан станц барих тендерт оролцохгүй байхгүй. Тэрийг бол Siemens юм. Гэх мэтлэн нэр нь байгаа боловч тэнд утга нөгөө философи нь өөр. За хоёр дахь вирус нь болохоор бид нэр чөлөө төрсдөө ингээд тендерийн хууль гарснаас хойш дотоодын компаниуд нэг ч захиалга авч чадаагүй. Бүгдийн 100% импортоор авдаг болсон. Энэ болохоор төрийн одоо сайд агентлагийн дарга нарт хулгай их боломжийг олгосон хууль 2005 оноос хойш дотоодын компаниуд нэг ч захиалга авч чадаагүй. Тэгэхээр энэ чөлөө төрөлтөө гэдэг нь том гүрнүүд жижиг улсуудыг өөрхийн хэрэглэгч болгох арга байхгүй. Жишээ нь би Английн монопол компанид ажиллаж гайхсан. Тэр бүх нисэх онгоц, усан онгоц, танк, галт тэргийн нэг компаниас тэнд би ажиллаж байсан. Бид улсын захиалгаар анханаас үецсэн одоо ч улсын захиалгаар ямар ч өрсөлдөөн байдгүй. Гадаадын зах зээлээс өөрийгөө хамгаалах арга нь болохоор үндэсний стандарт, Mistra гэдэг стандартаар бүх хардвер, софтверийг хамгаалж чадж байна. Тэнд Sony гэдэг том үйлдвэр байна. Тэнд Sony-гийн телевизийн бүх юмыг дахиж тэр стандартаар хийдэг. Nokia гэдэг том байшин байна. Nokia-гийн утасны бүх юмыг шинээр хийдэг. Тэгээ энийг мэдхгүй манайхан аваачаа ингээд гаднаас нь хар дуурайгаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг дээд сургуульд нь болохоор худлаа заадаг байхгүй. Өөрийнх нь хэрэглэж болох. Одоо цоомогийн тархийг угаагаад чөлөө төрөлтөө ингээд заагаад явуулсан ш. Тэнгуү цоомоо энэ дэрэнгуудаа төрийн 3 өндөрлөгийн зөвлөх хийдэг байхгүй. Тэнгуүтаа бид нарыг хэрэглэж болгоод байгаа байхгүй. За тэгэхээр энэ яг нэг гамь борон шиг энэ дайсан маань оюуны вирус. Тэгээ энэ вирусыг арилгах гэж бид нарыг Германы засгийн газрын зардлаар явуулд юм байна. Би сая 2 удаа яваад ирлээ. Яг Английнхтай адилхан болцсон байна. Зүүн Герман. Тэгвэл баруун Герман Англи хоёр адилхан. Тэгээд зүүн Герман сонирхолтой байсан. Яг тэгвэл яг манайх шиг адилхан коммунист байсан шүү дээ. Тэгээд академийн хөгжлийг жишээ нь яаж хийсэн гэхээр яг одоо байгаа Монголын академи биш үү? Академийн дарга нар биш үү? Зүгээр цалин аваа суудаг. Тэр хүмүүсийг ажилгүй болгосон юм байна. Тэгээ яагаад тэгсэн гэхээр зүгээр цалин аваад хоосон цаас хийдэг хүн болгоныг ажилгүй болгосон. Тэгээ тэр дунд одоогийн канцлер Меркель ажилгүй болсон. Тэгээд академийн доор байдаг хүрээлэнгүүдийн лабораторийн эрхлэгч инженер үзэд нь өнгөө хувьчлаад тэгээд явсан. Тийм л хувьчлал болд юм байна. За тэгээд энэ нүүбийн өндөр түвшний хурал болдгийм байна. Энэ хоёр дахь хуралд нь би сая 12 сарын 1-нд орсон. Тэгээд нүүбийн өндөр түвшний хурал нэгдүгээр хурал дээр энэ 2030 он доктортой хөгжлөгөөд манайхан гаргасан шүү дээ. Нэг үзэл баримтлал энийг Вангам байхдаа 2-3 жилийн өмнө гаргасан юм байна. Дэлхийд даяараа ингээд тэмцэж байна.
Юуны эсрэг тэмцэж нэхэр энэ Мексикийн сайд хэлж ин л да. Энэ одоо арчлалын дүрмчин шудраг ус байна. Яагаад гэвэл бид нэр 20 дахин ядуу болчлаа. Тэгээ нэг 4 улс баян сатгалан амьдардаг. Англи, Америк, Герман, Франц. Тэд нэр экспорт хийдэг, бусд нь худалдаа авч. Яагаад тэгэхээр өөрсдөө монопол зах зээлээр хамгаалсан дотоод өрсөлдөөн байхгүй. Ерөөсөө тэр хууль юм байна. Дотоод өрсөлдөж болохгүй. Тэгсээр нэ бид нарыг чөлөөт өрсөлдөөн гэж заагаад чөлөөт өрсөлдөөнд орчих юм бол та нар биднээс судалдаж авах байхгүй. Би одоо жишээ нь Герман, Англи, Америк гэж бодъё л. Тэгэхээр та нар хоорондоо зодолтоод надаас авах боломж нь та нарыг хаан засаглалтаа Арабын Эмират, Катар шиг болгочвол та нар надаас юм авахгүй. Тийм болохоор та нарыг хавтгай толгойтой арчилсан засаглал руу оруулчвал автоматар надаас юм аавна. Тэгээд чөлөөт өрсөлдөөний онлоор улс төр эдийн засгийн буруу онлоор тархийг угаагаад тэгээд дэлхийн бүх хүмүүсийг өөрийнхөө хэрэглэгч болчоод эдгээр 20 дахин ядуу Бразил энэс 20 дахин ядуу гэж байна. Мексикээс. Тэгээд Африк Мексикээс Бразилаас ядуу. Тэгээд Монгол бас тиймэрхүү ядуу тий. Тэгэхээр энэ өнөөдөр бид нарыг ингэж ядуу байлгаж байгаа дэлхийн тоглоомын дүрэн багхгүй. Бид нар бол тэдний нэг хэсэг. Арчилсан засаглалтаа улс болгонд тэдний хэрэглэгч болсон. Ерөөсөө өөрийнхөө хэрэглэгч ер нь би ч одоо яг Alstom гэдэг Английн тэр монопол одоо бид нарыг боолчж байгаа компанид ажиллаж шүү дээ. Тэнд ажиллаж байгаад ингээ харахад юу яаж байгаа. Зах зээл нь дууссан. Тэр чинь цахилгаан станц усан онгоцыг өдөр болгон хийгээд зараад авахгүй шүү дээ таалах шиг. Зах зээл нь дотоодын зах зээл дууссан. Гадаадын зах зээлээ Англи, Америк хоёр хоорондоо байлдаж булаацалцтай. Би эндээ тагнуул тавина. Тэгээд тэд нарыг юу ч хийлэхгүй өөрийнхөө хэрэглэгч болгох хоёрхан арга байдаг. Нэг нь чөлөөт өрсөлдөөний онлоор тархиа угаах. Хоёр дахь нь арчилсан тогтолцоонд оруулаад арчилсан тогтолцоонд оруулахаар арчилсан тогтолцоонд орсон улс болгонд нэг нийтлэг үзэгдэл автоматар ургадаг юм байна. Тэр системийн онцлогоос хамаарат. Нийгмийн одоо үзэгдэл гэдэг чинь нийгмийнхэн тэр суур тогтолцооноос хамаарат автоматар ургаж байгаа үзэгдэл шүү дээ. Тэр хин нэгний буруу биш. Шинэ өнөөдөр монголчуудын тэнгээс болж ийн гэж бас хэлж болохгүй юм билээ. Яагаад тэгэхээр Монголд байгаа үзэгдэл энэ дэлхийн бүх улсад болоод байгаа байхгүй юу? Нөгөө 20-30 хүн төр барайл ард түмнийхөө хоолыг импортоор дамын наамаа хийж ашиг олдог. Энэ юм чинь ганц Монголд биш. Дэлхийд даяар тийм байна. Дэлхийд даяар бид нэр хэрэглэгч болсон гэж энд хэлсэн. Тэгээд 17 асуудал гарсан. Ядуурл, хүчирхийл. Тэгээд тэрний эсрэг тэмцээд шалтгаанаа олохгүй. Тэгээд би шалтгааныг тэнд хэлсэн. За юу гэж хэлсэн бэ гэхээр шалтгаан ингэсэн байна. Ер нь бол тэ энэ яг одоо ингээд дэлхийд даяар байгаа энэ 17 асуудал шүү дээ. Зөвлөл холбоот улсын үед байгааг байхгүй. Ядуурл тэ хүчирхийл юм чинь. Бид нар лав юм баян ядуу байгааг. Бид нар ч экспорт хийдэг гэсэн шүү дээ. Одоо экспорт импортын балансаа бариад бид нар 70 жил яваад 4 төгрөг $1 70 жил явсан шүү дээ. Тэгэхээр яагаад тийм байсан бэ гэхээр бид нар сайн дэвш байхгүй. Бид нар технологигүй байхад зөвлөл холбоот улсын дөрвөн философи нь өөрөөсөн байхгүй. Ер нь та нар юу нэ гэдгийг ойлгоорой. Нэг юм дээр давхцал байхгүй. Одоо нэг онол дээр олон улс давхцахыг хэлж байхгүй. Совет юунэ нэхэр зөвлөл холбоот улсын философи дээр олон улс давхцсан 70 жил явсан. Европын холбооны философи нь арай өөр. Тэр философоос болоод олон улс дампуурсан. Нэг философи дээр олон улс давхцсан. Тэгээд Европын холбооны вирусыг одоо энэ дараа хэлнэ. Зөвлөлт холбоот улсын сайн тал нь юу байсан бэ? Та нар юу гэж бодож байна? За одоо би хэлээ. Онол нь өөрөөсөн байхгүй юу? Европын холбоод зөвлөлт холбоот улсын. За ингээд дээшээгээ актив үйлдвэрлэл, үндэсний үйлдвэрлэл тэнд ингээд хөндлөн зураас нэг тийм дэлхийн хэрэгцээ байна гэж бодъё л да. Ер нь бол хэрэгцээ дээш доош хөлнө шүү дээ. За яг зургийг аваад нэг газар зогсоё те. Тэгэх юм бол яах вэ гэхээр технологийн төвшнөөс хамаарна. За Германы технологи ийм байлаа гэж бодъё л да. Тэгэх юм бол Герман ийм их хэмжээний экспорт гаргана те. Гэтэл Грекийн технологи муу байхгүй юу? Итали Грекийн технологи муу болохоор маш бага экспорт гаргана. Яагаад тэгэхээр намайг Англид ажиллаж байхад Итали Грек инженерүүд тэнд яг надтай адилхан ажилладаг гэсэн. Технологи тэнд байхгүй. Бид нэр энд хийж байна. Тэгээд энэ зөрөөгөөс болоод зарим нь бүр экспорт хийж чадахгүй бүр ингээд наашаага импорт руу орж байгаа шүү дээ. Энэ зөрөөнөөс болоод нэг нь ингээд баяжаад байдаг. Герман бүр хагартлаа баяжсан. Ойлгосон. Бусад улсууд нь өлсөж өгөөд яасан Итали Грект үйлдвэрүүд нь нөгөө Германы импорт, Германы технологи чинь тасархай өндөр болохоор Германы борлогдоод үндэсний энэ борлогдохоо байлаад тэгээ үндэсний үйлдвэрүүд нь хаагдаад
Нөгөө эздүүд нь өрөнд ороод эздүүд нь амиа орсон. Тэгэхээр эхнэрүүд нь бэлэвсэн эхнэрүүд нь холбоо байгуулсан шүү дээ. Бэлэвсэн эхнэрийн холбоо. Тэгэхээр ингэж ийм бол зөвлөлт холбоот улсын үед байгаагүй. Яагаад вэ? Яагаад гэвэл зөвлөлт холбоот улсын үед Монголд жишээ нь технологи байхгүй л шүү дээ. Өөх махнаас өөр мэддэг байлаа шүү. Тэгэхэд яасан гэхээр та нар харж байна тэр ногоон зураас хүчээр дээшээ өргөж шүү дээ. Тэгэхээр зөвлөлт холбоот улс яаж хүчээр дээшээ өргөдөөсөн? Цом хэлгүй. Цомог нүднээс хариултыг авчлаа. Ингэж байгаа байхгүй. Бид нарыг хүчээр шахдаг гэсэн байхгүй. Та нар одоо юу тэр арьс маха явуул те хевс технологи өгөөд хевсний үйлдвэр барьж өгөө за хевс хийгээд явуул савхины үйлдвэр барьж өгөөд сав хийгээд явуул те эсгийн гутлаа явуул цаан чин зуран гүйжин зурмны арьсаа явуул тарууг гүйжин тэрийгээ явуул те тэгээд өвөл ирээд өнд шуу хөлдөөд өгчлөө хөлцөн шуугаа явуул гэж бид нарын баас шээс бүгдийг авч иж энэ балансыг барьдаг гэсэн байхгүй. Ойлгосноо энэ философи нь юм өөр байхгүй. Би энэ хайрлах дэмжихтэй. Тэгээ саяны би энэ юуны хурал дээр тэгж хэлээд нөгөө одоо 15 улсын Латв, Литв, Молдов гэдэг нөгөө зөвлөлт холбоот улсын хүмүүсийн цус нь хөрөөд бид нэр хуучин зах зээлээ сэргээе гэдэг тэд нэр орилсон байхгүй. Яа тэгэхээр манай хевсийг бол Английн хэрэглэгч нар авахгүй байхгүй. Зүүн Европынх нь л аавна. Яагаад тэгэхээр манай хевс чинь чанартай байхгүй. Би бас энэ Эрдэнэтийн хевсийг тэнд борлуулах гэж үзэж байсан. Яа тэгэхээр тэр хүн амын 1% л бидний имийг хэрэгэлдэг байхгүй 100% ноос ноолурыг. Хүн амын 99% нөгөө одоо гялгар уучиг юм өмсдөг нөгөө ядуу. Тим юм хэрэглээ сурцсан баруун Европч нь ойлгосноо. Тэгэхээр энэ 100% хэрэглээ чинь бид нэр зарж чадахгүй гэж байгаа байхгүй. Дандаа нэг юм орлуулгын хуурамч юм зардаг. Тэгээд Марк Спенсерт хүн амын 1% л тэр бидний имийг хэрэгэлдэг тийм юм. Тэгэхээр бид нэр Марк Спенсерийн тэр үнэтэй имийг өөрийнхөө өртгөөр нь маш хямдхан үнээр хэрэгэлж сурсан зах зээл чинь 15 улс байхгүй. Зөвлөлт холбоот улсын 15 улс, Монголын нэмээ 16. Тэгэхээр энэ манай энэ зах зээлийн онцлог гэж байна шүү дээ. Манай яг 100% савх, 100% говийн ноолурыг энэ Оросууд энэ хевсэмсэж Оросууд л хэрэгэл сурсан. Тэгээ цаашаагаа бол тийм үнэтэй юм хэрэглэхгүй. Гялгар уучгийн өмсөл явж идэг байхгүй. Тэгээд энэ зах зээлээс сэргээгээд тэр 15 улсын хүмүүстэй баахан ярьлаа. Тэгээд саяны тэр олон хүнтэй яаж яхад энэ их хурлын даргын зөвлөх надад би зориуд энэ их хурлын даргын зөвлөх улс төрийн зөвлөх мөнгө шаардлагыг авч явсан. Энэ хүн бичлэг хийчихэд үгүй энэ чинь Монгол хүн энэ дэлхийн томчуудын тархийг базаж болох юм биш үү? Бид нар өөрсдөө тоглоомын дүрмээ гаргая гэдээ өөрөө арилсан байхгүй. Ойлгосон. Тэгэхээр бид нар бол гадны дүрмийг сонсгош бид нар дүрмээ яриад ингэж ажиллаад бид нар экспорт гаргах ёстой. Тэ? Ингэж бид нар загинж ярих хэрэгтэй байхгүй. Би одоо Англид олон жил ингээд хүмүүстэй ажиллаад ганцхан юм сурсан. Англи хүмүүсийг те баруун Европын хүмүүсийг загнаад цавчаад ярихаар тэд нэр заа гэдэг амар хүндэлж харьцдаг байхгүй. Ямар өөртөө ихтэй хүн бэ те. Өөртөө ихтэй eye contact хүнийг айгүй үнэлдэг байхгүй. Тэгэхгүй ингээд л айгаал хулчгнаа л байвал тэгэл за энэ хинч биш гэж тэгж байна. Тэгэхээр бид нэр ер нь загинж зодож ярих хэрэгтэй юм байна амаараа. За одоо энэ компанид эхний компани нөгөө Монопол компани анхны нэр нь English Electric байсан. Энд ажиллаж байхад энэ компани чинь ингээд банк худалдаж авд юм байна л да. Олон тэрбум доллар үнэтэй компани. Тэгээд тэр банкнд байж хахад зөвлөлтчнэр ирдэг байхгүй. Кыргызстан руу, Монголстан руу явж ингээд одоо Монголд ирж байгаа энэ хөрөнгө оруулалтын хүмүүс байна шүү дээ. Гадаадын хөрөнгө оруулагч нар гэдэг ирж байгаа хүмүүс чинь карманда нэг төгрөгч гуйлгачтай байхгүй. Тэгээд энд ажиллаж байхад тэд нэр ирээд эндээс мөнгө зээлээ гэдэг байхгүй. Яагаад тэгэхээр Кыргызстан руу хөрөнгө оруулалт хийж байна. Тэгэнгүүт энэ компани чинь банк юм чинь за тэгвэл та нар манай технологиг шууд тендергүй аав гэдэг байхгүй. Тэгэхээр цахилгаан станц юу гэдэг хэрэгтэй бүх үйлдвэрийг энэ банкны энэ компани шууд хангана. Тэгэхээр Кыргызстанд, Монголстанд ямар ч үйлдвэр барих боломжгүй. Нөгөө өнгөрийн ерөнхий сайдын хэлдэг үнэн байхгүй. Хөрөнгө оруулагч нарын нөхцөл нь тийм байхгүй. Нэг юм барьлаа тэгвэл энэ банк авсан банкныхан үйлдвэрийн тэр тоног төхөөрөмжийг оруулж ирнэ. Тэгэхээр Монгол дээд сургууль хэрэггүй, технологи хэрэггүй болчих. Зөвлөлт холбоот улсын дүрм чинь бид нарыг ингээд үнгүй дээд сургуульд явуулаад технологийн үнгүй өгөөд одоо улс төр технологи нь орос хэл дээрээ үнгүй интернетээр байдаг байхгүй ном. Тэгэхэд л Английн хувийн компани гэдэг энэ компанид ажиллаж байхад нууц байхгүй. Тэгэхээр Английн дээд сургуулийн багш нар тэр хэсгийг хизээч хараагүй. Гэтэл манай оюутан багш нар хараад тэрийг сурж идэг. Тэгэхээр зөвлөлт холбоот улсын давуу талаас байна. Муу талч байгаа.
Тэгэхээр эндээс очиж мөнгө авсан гуйлагчингууд манайс шиг Монгол мэтийн улсыг очиж тархиныг угаагаад хөрөнгө оруулагч болоод за тэгээд технологи аваад 40 жилийн дараа Монгол Киргиз чинь тэрийг ингээд төлөөд дахиад нэг жоохон ашиг олох гэж штэ тий. Тэнгуутанд эдгээр нөгөө зөөлчилсэн гуйлагчингууд чи аль хэдийн 90% хувьцаа эзэмсэгч заяа. Тэгээд бид нар юу ч олдохгүй бид нар зүгээр уул уурхаа бие махбодоо үнгүй идэлүүлээл үнгүй янхан гэдэг шиг тий. Ингээд л дуусах байхгүй. Ойлгосноо. Үнгүй янханг бол хинч тэнэг юм те. Гэтэл энэ газар тийм байж болохгүй үстэй. Гэтэл энэ ганц Монгол биш за энэ зүүн Европын бүх улс юм ингэж малигдуулаад энэ Африк шиг ингэж малигдуулаад тэгээд тэр молигоос сэрсэн улсууд нь одоо Перу байна. Энэ Унгар байна. Ингээд сэрсэн улсууд бас байна. Тэгэхээр энэ за энэ дэр нэг юм гарахгүй. Энэ цаана Монголын газрын зураг байгаа. Тэгэхээр энэ компанид ажиллаж хахад Орос хятадын дунд байгаа Орос хятадын хөрш улсууд бол маш тийм гоё боломж байдаг байхгүй. Шинэ Samsung бол тэр геополитикийн нөхцөлөө ашиглаад энэ Финланд, Швед эднэр олон жилийн хүүгүү мөнгө аваад 50 жилийн дараа ч юм уу хүүгүү төлдөг байхгүй. Тэгэхээр тэр нөхцөл нь болохоор тэр мөнгийг дотоодоо шингээх хэрэгтэй. Шинэ Германы засгийн газрын хүмүүс хэлж байгаа байхгүй. Монгол Германы тогтолцоо бол нэг ялгаатай байхгүй. Ганцхан ялгаа байна гэдэг байхгүй. Бүх төсөл бүх мөнгө Германда шингэдэг юм бэ. Ойлгосноо энэ бүх тендер гэдэг юм чинь. Гэтэл манай төрийн одоо эрх баригчид яаж игээд импортоор авах гээд байдаг байхгүй. Яа тэгэхээр өөрсдийнх нь хувийн сонирхол байдаг гэдэг энэ Африкийн улсууд те Мексикийн бүх дэлхийд даяараа тийм биш үү. Импорт хийж өөрсдөө дундаас нь ашиг олдог болохоор яагаад тэгэхээр Германд бол ерөөсөө л гаргасан хууль байгаа байхгүй. Ерөөсөө л дотоодоо бүх юм шингэн. Тэр үтгэл Deutsche Bank-наас чи зээл авахгүй чаван шоронд юм. Тийм нөгөө нууц дүрмтэй байхгүй. Тоглоомын дүрм нууц. Тэгэхээр энэ Астанд ажиллаж байхад нэг биеийн тамирын заа шиг том өрөөнд сууд ирнэ Английн офсод. Тэгээд тэнд бол 5 6 тийм консул нар байна. Депутатууд. Тэр дундаас их хурлын гишүүн сонгодог. Тэгээд тэр консул нарын яриагаар бол та нар Орос хятадтай ямар нэгэн улс төрийн лобби хийгээд өөрийнхөө хоёр бамбаа болгоод ямар ч улсыг дарамтлж болно гэж ярьдаг байхгүй. Америкч, Германыч, энийгч дарамтлж болно зэ. Тэгэхээр би гайхдаг гэсэн тухай да. Тэгвэл сая очиод би яг Германыг нөгөө саяны нөгөө нүүбийн үзэл баримтлав шүү дээ тий. Тэрийг зөрчснийг хэлээд энэ нүүбийн одоо бид нэр 2030 оны доктортой хөгжил гэж орчуулсан. Энийг хэлээд энэ дүрмийг та нар зөрчсөн гэдээ би тэр сайд юу гэдэг уулцсан бүх хүмүүст ойлгуулад ингээд нөгөө гэмт хэрэг хийсэн хүн ингээд шалчигаа суудаг шүү дээ. Тэгтэл нь ярьсан байхгүй. Тэгэж болдсон юм лээс. Тэгээд улс төрийн шахаан тэгээд Орос хятадаар бамбаа болгочоо бид нэр одоо шинэ ингэж болох байхгүй. Германы элчин хөөж болох байхгүй. Тэгэхээр шинэ дэлхийд даяар онгонд орно шүү дээ. Тэгээ хөөлөхгүй тул тийшээ бид нэр экспорт хийж болох байхгүй. Ер нь дэлхийн экспорт импортын хийдэг дүрм нь тэр байхгүй. Тэрнээс биш технологи сайтад биш. Ерөөсөө л улс төрийн зодон байхгүй. Сайн зодтолдог Майк Тайсон шиг бэрта гэхдээ оюуны бэр байхгүй. Тийм хүмүүс л энэ гадаад экспорт хийж хийд юм байна. Сайн яаж Германы сайд нарыг дарамтласныг хэлэх үү? За энэ хууль ба штэ. Ийм байна. Тэр энэ хуулийг манайх нь бас буруу орчуулсан байгаа байхгүй. Доктортой хөгжлөхөр. Тэгэхээр энийг та нар харж байгаа sustainable development гэж байна. За sustainable power source гэж байдیں۔ Одоо миний мэргэжил нь. Тэр нь болохоор өөрөөгөө тижээдэг төлждөг генератор байхгүй. Өөрөөгөө тижээдэг, сэргээгддэг эрчим хүч. Энэ болохоор эдийн засгтэр бол төлждөг эдийн засаг байхгүй. Тэгээ мал төлжүүлэхийн тулд яах вэ? Чинь малаа хээлдүүлнэ шүү дээ. Тэгэхээр манайх мал хээлдүүлгээ хийхгүй төлждөг эдийн засаг хийгээд байгаа байхгүй. Нөгөө нэр маань, хууль маань энэ чи хурлаар баталсан хууль шүү дээ. Нэр маань буруу болохоор нөгөө төлждөг эдийн засгаа хийгээл байгаа байхгүй. Тэгэхээр яг үүндээ бидний дампуурл бол энэ оюун санааны дампуурл. Тийм болохоор бид нэр оюуны вирусын тухай ярьж байгаа. За энэ ногоон хэсэгт нь энэ төлждөг эдийн засаг буюу доктортой хөгжлийн үзэл баримт чинь бүх улсын ногоон дээр байх ёстой гэж ярьж байгаа. За дээшээгээ үндэсний үйлдвэрлэл байна. Тэгээд дээшээгээ экспорт, импорт, наашаага импорт байна. Тэгээд ногоон дээр л энэ хэтэрхий их экспорт хийвэл аюултай шараар анхааруулж байна. Улаан руу явал бүр аюултай гэж анхааруулж байна. Наашаага шар дээр гадаад худалдааны баланс нааталтай импорт гарах юм бол болохгүй гэж анхааруулж байна. Тэгээд бүр наанаа бол энэ дайн болно гэж энд бол бүр дайн болох нь шүү дээ. Энд бол анхааруулж байна. За тэгээ энийг
За энэ наашаага ирээд энэ хамгийн наадлын улаан биш үү? Наадлын улаан дээр ирээд иргэний дайн болж байгаа улсыг үзүүлээ. Перу. Нөгөө гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжсээр байгаад юу болсон гэхээр ер нь юм байхгүй. Монгол инженерүүд нэг сая доллараар хийчих юмыг тэрбум доллараар авдаг гэж ойлгочихлаа. Тэгэл тэрийгээс гоё болж ийн гэж бодоод байгаа байхгүй. Гэтэл Перу улс өнөөдөр юу болсон гэхээр яг бид нар шиг ийм царайтай хүмүүс байд юм билээ шүү дээ, уугуул хүмүүс нь. Тэгээд энэ бүх төрлийн албан хаагч нар цэрэг цагдаа нар энэ фашистын тэмцэг зүүчээд гадаадын хөрөнгө оруулалтын эсрэг тэмцэж байгаа. Фашист болсон. Германчууд бас Виктор Орбаныг фашист болсон гэж ярьсан. Тэгэхээр би шалтгааныг хэлсэн чинь бүгдээрээ нам болсон байна. За тэгээд төрөөнийхөө юмыг жоохон тайлбарлая. Одоо энэ улаан болоод нэг цэг дээрээс нэг юм тойрог татчих болно шүү дээ. Үндэсний хэрэгцээ дээшээгээ үндэсний үйлдвэрлэл, дээшээгээ экспорт, наашаага импорт. Тэгээд энэ хоёр вектор диаграмыг би одоо харьцуулах гэж байгаа байхгүй. Хоёр дахь нь болохоор ажиллах хүчний зах зээл. Ажиллах хүчний координатын систем нь яг энэ цэгээс эхэлдэг хагас тойрогоос эхэлдэг юм байна. За тэгээд юу болох вэ гэхээр энэ нэг юм сонир мөрөө гарч штэ энэ ажиллах хүчний мөрөө байхгүй. Тэгээд тэрний оройн цэгүүдийг холбосон улаан мөрөө байна. За тэгээд юу болох вэ гэхээр за ямар нэгэн дайн боллоо гэж бодъё л да. Тэгвэл экспорт импорт байхгүй үндэсний үйлдвэрлэлээрээ зогсно. Тэгэхдээ ажиллах хүчин чинь үхэл залд орохгүй ингээд савлаа штэ. Одоо Герман бол нэлээд том савлт үүсэн. Яг гэвэл асар их ажиллах хүчинтэй. Тэгээд асар их экспортын төшгөлсөн эдийн засаг штэ. Тэр экспортод байхгүй болно ш дайм бол дэлхийн дайн гал бол. Тийм бол асар олон хүн чинь ингээ ажилгүй ингээ савх байхгүй. Тэгэхээр ямар ч савлал тогтворчдөг байхгүй. Хэсэг хугацааны дараа. Тэгээд энэ тогтворжилт нь энэ оройн цэгийн цаана байх юм бол тогтвортой, наана байх юм бол наашаага ингээд тогтворгүй иргэний дайн болно. Тэр нь бүр дэлхийн дайн болж ирсэн, дэлхийн 2 дугаар дайн болж ирсэн. Тийм учраас сонгуулиар Гитлерийг сонгосон байхгүй 32 онд. За тэгэхээр ийм аюул байд юм байна. Тэгэхээр бид нар яг энэ наашаага импортоор оруулаад байгаа юм чи ийм иргэний дайнд хүрж штэ. Тэрний хамгаалахын оронд бид нар манай засгийн газар маань өөрөө хөгжүүлдэг байхгүй одоо энэ арчилсан засаг руу орсон бүх улсууд нөгөө Африк, Бразил, Латин Америк, Монгол гэл те Кыргызстан гэл бүх улсууд маань өөрөө өөрийгөө хорлох хор уугаад байгаа. А тэр нь болохоор арчилсан засаг төр барьж байгаа 30 хүний лоббигоор хөгждөг байхгүй ойлгосноо. Тэгэхээр энийг зогсоод дийлэхгүй. За ингээд за энэ хэтэрхийх экспорт хийвэл тэнд нэг цэнхэр шулуун ингээ хамгаалж авах нь шүү дээ. Аюулгүй зөвлөлийн бодлогоор бол хэтэрхийх экспорт хийвэл гадаадд дайн болоод яах вэ чи энэ олон ажилгүй хүнийг яах вэ те. Хэтэрхийх ажиллах хүчийг бэлдэх хэрэг. За энэ экологийн лимитийн дээрээс нь үндэсний үйлдвэрлэлээ 100% байхад тэрний 80% хэрэгэл гэж байгаа байхгүй. Одоо жишээ нь энийг би 10 жил үндэс 20 жил үндэсэх хэрэгтэй байхгүй энэ цамцыг. Гэтэл энийг би өдрөөс хүн солинд ээж болохгүй зү те. Их үндэсний хэрэгцээг хүмүүс танах хэрэгтэй. Үйлдвэрлэл болгоно ногоон л хийсгэнэ. Жишээ нь өнөөдөр энтхэг хятадын хүмүүс монголчууд шиг хэрэглгээтэй болвол 5 дахин дэлхий хэрэгтэй байхгүй. Ойлгосноо. Тэнд бол энэ шал мал байхгүй, зэмд хааны цаас мас байхгүй шүү дээ. Ойлгосноо. Нэг хувцастайгаа насаар байна. За одоо Монголд энэ байх хэрэгтэй байхгүй. Хэтэрхийх импорт хийгээд ивэл болигод аюулгүй зөвлөл маань ажиллаж явах хэрэгтэй байхгүй. Гэтэл манай засгийн газар маань ганц манайх шүү. Арчилсан засаглалтаа энэ Африк, Латин Америк, Монгол те бүх улсын нөгөө 30 хүний лобби чинь улс төрийн сонирхол нь импорт хийж ашиглах байхгүй хувийн ашиг. Тэгэл одоо офшор тэдэн тэрбум доллар байна гэдэг чинь ийм очтой байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийн буруу биш. Энэ арчилсан засаглалын онцлог байхгүй. Ойлгосноо. Энэ хүмүүсийг солиод цоомог тавьчихад тэгээд цоомоо бас тийм болно шүү дээ. Одоо танаа найз цоомоо чинь яг адилхан байхгүй. Энэ чинь хүнээс үл хамаардаг. Нийгмийн хууль шүү дээ. Нийгмийн хөгжлийн хууль системээс хамаардаг гэсэн тийм. Тэгэхээр бид нар системээ солих хэрэгтэй. За. Энэ маань ингээд нөгөө аюулын дайн болгох цэг маань хөдөлт юм байна. Аюултайгаа ямар үед хөдөлөх вэ? Цоомоо хэлэх үү? За цоомоогийн нүдний харцнаас харилж нь алчлаа. Энэ гэж юм. Ер нь экспортын бүтээгдэхүүн чинь 100% байх ёстой шүү дээ. 10% чанараа алдгаад 0.9 болно тий.
0.9-ийн квадрат 0.81 те. Тэгэхээр 81 100% энд байсан бол 81% хүртэл ингэж дотгошоо хөдөлдөг байхгүй. Тэгэхээр экспортод гарч байгаа бүтээгдэхүүн маань 100% чанартай байх хэрэгтэй. Тийм учраас Siemens л энийг хийн заяа. Нэг хүн гар утас хийчихэд экспортод гаргаж чадаагүй Siemens-ээр гаргуулсан. Яг л Siemens-ийн чанараар баталгаачих хэрэгтэй байхгүй. Тэрнээс биш манай нэг яамны техникийн зөвлөлөөр дэр чинь баталгаачихгүй шүү дээ. Ойлгосон. Siemens л мэдэн шүү дээ технологиг. Тэр үтгэл дотоодын зах зээл дээр зархад Siemens-ээр дамжуул зардаг. Тэгэхээр анхдагч компанида монопол эрхийг өгчдөг байхгүй. Тэр нь шударга. Яг тэгвэл технологи тэр компаниас эхэлдэг байхгүй. Тэнд ажилласан хүмүүс сураад ингээл явсан. Тэгэхээр оюуны өмчийн их үүсвэр нь тэр монопол компаниас эхэлдэг байхгүй. Тэгэхээр технологийн хүн нууж болдгоо байхгүй. Чи ингээ ажиллаж штэ тий. Чи сураад гарахад тэр технологиг үнгүй аваад гарчиж байгаа байхгүй. Тэгэхээр Siemens-ийн технологиор ингээд бүх улс ажил, Германы бүх компаниуд ажиллаж байна тий. Тийм учраас монопол ирэхээр за энэ нөгөө Mistra стандарт чинь тэр байна харуу. Mistra гэж байгааз анх мото индустрид хэрэгжилж ирсэн байхгүй. Сүүлдээ бүх зах зээлд хэрэгэлдэг болсон. За Америкт ANSI стандарт байна. Ингээл үндэсний юу хамгаалт гэл үндэсний үйлдвэрлэлийг хамгаалах боломж байна. Одоо миний нэг стандарт байна л да Монгол стандарт одоо наан ингээ те. Тэр нь болохоор энэ Mistra стандартын сүүлийн үеийн нөгөө технологиудыг хасаад дээр үеийн классик аргуудыг ашигладаг байхгүй. Яа тэгэхээр тэр найдвартай. Шинэ аргууд нь ухаалаг харагдах боловч амьдрал дээр ажилтдаг байхгүй. Харахад ухаалаг. Тэгтээ ерөөсөө ажиллахгүй. За одоо би нэг юм хэлээ. Цаама түрүү надад хэлсэн. Ерөөсөө энэ сайд мэд дарга нарыг ингээд салиад одоо энэ сайхна те. Сайхна майхна шиг юм сайн хүмүүсийг тавьчвал босх юм шүү гэж байгаа байхгүй. Тийм биш. Энэ ерөөсөө тийм одоо нэг заазуур барьсан сайхна шиг юм уу цаамаа шиг хүн гарч ирэл те. Ингээл хүмүүсийг шоронд хийгээл ингээл өсгөл сайхна цаамаа шиг уурлал хүмүүсийг ажлаас нь халаад үтдэг ажил биш заяа. Уучлаарай сайхна. Заяа самаа. Яагаад тэгэхээр эн чинь автоматар хөгждөг нийгэм байхгүй. Капиталист нийгмийн нэг сайн тал нь. Шинэ социалист нийгэм бол цаамаг сайд болгонгууд нь за чи зөвхөн л ард түмнээ бод чи өөрийгөө бодвол чамайг ална. Тэгээ хаттууд чинь сайд нараа цаацалтай шүү дээ. Тэгээд Денсафны үед чинь нөгөө үйлдвэрлэл хөгжихгүйсэн ш тэнгууд Денсафны яасан гэхээр за цаамаа минь чи тэр шагнал багнал аваад хахал махал аваа те. Ингээд юма хийгсэн чи амар хөгжсөн. Тэгсэн чинь дараачийн хүн Денсафны дараа хүн гарч ирэнгүүтаа нөгөө бүх сайд нарыг цаазаар авсан шүү дээ. Эн чинь бас шудраг бус байхгүй. Тэр энэ тогтолцоо маань буруу байхгүй. Коммунист төрмөр нэг салбарыг босгосон нэг сайд нэг сарын сая төгрөгөөр тэр том салбарыг босгоно гэж бодохгүй шүү дээ. Гэтэл Siemens те тэр салбар олон салбарыг босгочоод асар их хөрөнгөтэй шүү дээ. Тэр чинь нэг хөдөлмөрийн буруу үнэлээд байгаа байхгүй. Буруу тогтолцоо. Тэгэхээр капиталист нийгэм яагаад хөгжөөд идэм бэ гэхээр одоо тэр салбарын сайдын ажлыг Siemens-ийн хувийн компани ажиллаж шүү дээ. Одоо юу Samsung бол Солонгосын зах зээлийн 75% хариуцдаг. Тэгээ ерөнхийлөгч нь эдийн засгаа Samsung-тай ярьдаг байхгүй. Ойлгосноо. Тэгэхээр яамтай биш. Тэгэхээр тэр яам нарын сайд нарын ажлыг Samsung хийж байна. Тэгэхээр эдгээр чинь өөрийнхөө хувийн бизнес юм чинь тэр хүнийг шударгаар үнэлж байгаа үстэй. Ажлаа хийлээ мөнгө авлаа. Гол нь жижиг компаниудад технологи өгч тэднийг ажлын байраар хангаж байна. Эцсийн үр дүнд нь Samsung-ийн чанараар хийгдэх ёстой. Мэргэжлийн хяналтыг нэг шалгахгүй байхгүй. Samsung өөрөө шалгана. Бид нэр хэнийг ч ажлаас салгах шаардлагагүй. 100 жилийн өмнө монголчуудын толгоонд байсан тархийг хийчих юм бол бид нэр яг Англи, Америк шиг хөгжинэ, Герман шиг хөгжинэ. Гэтэл бид нэр Сталины тархиар ажиллаж шít. Бид нэр бүгдээр өнөөдөр коммунист толгоогоор бид нэр уурганд коммунизм шингэсэн шít. Тэгэхээр энэ auto factory гэдэг нь бид нэр ойлгохгүй байгаа байхгүй. Шинэ auto factory-аар капиталист нийгэм хөгждөг. Яа тэгэхээр тэр байглаас хүн байсан юм аахгүй. Одоо социалист зарчмаар бол цаамаа сайд болсон гэсэн чамаг тэ ийм хахуул ахвал чамаг алан шүү. Чи сая төгрөгөө л аваад ажил, жоох илүү мөнгө аваад алан шүү. Тэгэл цаамаа аль хэдийн ингээд байртай хотел барайл тэ. Ингээл цаамаа сайхан хоёр баяжаал явчихсан тэ. Эн чинь юу тэр ийм шаардлага энийг яаж шийдсэн бэ? Барууны нийгэм тэ. Тэгэхээр ер нь ямар ч хүнд ингээд орон байр хэрэгтэй өстэй тэ. Ямар ингээд дээр үе хүн шиг нүцгэн яваад тайлтай тэр цаатлын эмэгтэй хүн бас ингээд хувц өмссөн байгаа үстэй тийм орон байр хэрэгтэй өмсгөө хувц хэрэгтэй идэх хоол хэрэгтэй тийм үү яг энэ нэг
хүний нэг юм натурал хэрэгцээ шүү дээ, тийм. Анхдагч хэрэгцээ. Энэ хэрэгцээн дээр нь үндэслэж нөгөө хөгждөг нийгэм байхгүй капитализм гэдэг чинь. Тэрнээс социалист нийгэм шиг чи энэ цаамаа сая төгрөгнөөс илүү орлоготой байж болохгүй, чи сайд гэж хэлж болохгүй байхгүй. Тэгэхээр тэр одоо аж үйлдвэрийн салбарт яам байж болохгүй. Тэр Samsung л байх хэрэгтэй Монголын. Тэгжээж хөгжинэ гэсэн. Тэгэхээр энэ зурган дээр хараад одоо жишээл энэ зургийг харъя. Энэ ингээд хүмүүсийн хэрэгцээ байна тийм. Тэгэхээр энэ хэрэгцээ нь капиталист нийгэмд байдаг байхгүй. Саяны хэрэгцээн дээр үнэлж яаж ийм гэхээр шинэ Тайванд болсон электроникийн хөвсгөл шүү дээ. Шанхай шийчин нөгөө хятадас тогтоо 51 эзэж аваад тэнгуутаа за бид нар одоо тэнгүүтэй ингээд технологи авахгүй. Одоо бүгдээрээ хэдэн 10 настай хүүхдүүдийг явуулаад тэнд англи баруунд тийм англи германд ажилд оруулаа тийм. Тэгээд тэд нар 10 жил болоо ямаас сураад ирэхээр засгийн эрхээ өгье гэдэг юм програм гаргахгүй юу төлөвлөгөө. Тэрнийхэн дагуу тэнд ажиллаж германд ажиллаж байсан IT-ийн инженерүүд засгийн эрх аваад тэгээд тэр тавш өөрөө нэг юм хийн заяа дээдлийнх нь тэгээ хоёр хэрэглэгчтэй заяа. Тэгээ тэр хэрэглэгч нар нь айгүй олон хэрэглэгчтэй. Ингээд тэр ерөнхий сайдынхан хувийнхан бизнесийн хэрэглэгч болчихгүй нийт ард түмэн. Samsung-ийн Солонгосын бүх үйлдвэрүүд Samsung-ийн хэрэглэгч заяа. Siemens Германы одоо бүх ингээд IT компаниуд Siemens-ийн контроллерыг ашиглаж байгаа. Siemens-ийн хэрэглэгч болсон. Ингэж нөгөө хувийн сонирхлоор технологийн эдийн засаг ингэж автоматар хөгждөг. Тэрнээс биш коммунист яам байгуулчаад эрчим хүчний яам байгуулчаад эрчим хүчний асуудал шийдэх гээл те. Холбооны яам байгуулчаад холбооны асуудал шийдэх гээл, барилгын яам байгуулчаад барилгын асуудал шийдэх гээд энэ чинь болохгүй байхгүй. Бид нарыг та нар хүйтэн дайны вирусээс салаагүй тэнгүүд гэж шоолоод бид нарыг өнөөдөр ингээд сургалтанд явуулаад байгаа байхгүй. Алсан. Тэгэхээр бид нар ингэж илэг доог болмооргүй шүү. Тэгэхээр бидний энэ оюуны вирусыг чи аль 90 онд 26 жилийн өмнө зүүн Германыг аваа хийсэн шүү дээ. Ерөөсөө л энэ одоо саяны хэлдэг яамдууд шүү дээ. Аж үйлдвэрийн салбарт байгаа яамдуудын сайд нарыг бүгдийг ажил болгосон юм. Тэгээ одоо манай энэ сайд нар одоо академичд өөрсдөө ухамсараараа болох хэрэгтэй байхгүй. Яг ингээд зүгээр цаас хийгээ те бүтээл хийхгүй хоосон цаас хийгээ цалин авч байгаа өөрсдөө мэдж байгаа шүү дээ. Өөрсдөө жоохон совесттэй байх хэрэгтэй байхгүй те хүн чанартай. Болио энэ зүгээр суу цалин авах болио гэд энэ яам агентлагийн одоо зүгээр суудаг хүмүүс ингээд ухамсараараа ажиллаа хаймаар байгаа. Тэгэхгүй болохоор дээр байгаа хүмүүс чи айгаад нөгөө энэ баруун зүүн Германд очиж энийг харж мэдээгүй хүмүүс чи айгаад нэг хэл ам гарцна гэж дуугаад байгаа. За тэгээд ер нь одоо бид нар зөвхөн Монгол хөрсөнтэй буулгаад яаж хийх юм гэхээр зах зээлээ хуваагаад ямар зах зээл байна гэж хуваагаад хин яагаад тэгээд тэр салбар болгон чи хоорондоо бие биенээсээ ингэж худалдаж аваад битүү кластер үүсгэх байхгүй. Тэгэхээр биднэрт энэ модныхын тэг үрийг тармаар байгаа байхгүй. Шинэ Германы тэр сайд намайг загнасан байхгүй. Чи олон тэрбум долларын ингээл те юм худалдаж авах гал манай ус тэгж хөгжөөгүй маа энэ тэрбум долларын юм чинь ерөөсө тэг ганцхан сая доллар хүрэхгүй юмар л ингээ босгосон. Та нар ихлэ үрээ тар гэж аахгүй. Тэгээд тэдний жишээгээр нь үрээ яа тарьсан бэ гэхээр одоо Хятад, Солонгос, Герман, Англи эднэр, Америк эднэр яг ижлэн хийсэн байгаа байхгүй. Өөр улсууд тэрний. Шинэ Хятад бол яг энэ технологийн хийсэн компанид нь тэр Бээжингийн төвд байгаа хүрээлэнгүүд дээд сургууль, техникийн дээд сургуулийг өнгөө өгсөн байхгүй. Менежментийн хөвчл. Samsung-д өнгөө өгсөн тэр технологийн паркийг. Яг гэвэл засгийн газар нь нэг профессор, доктор тавиад жил болгон солиод ажиллахгүй байсан. Тэнгуут нь шууд тэр мэддэг технологи хийцэн баталсан тийм зүгээр бакалаврын инженерт л өнгөө өгсөн баг. Тэгээ Германд бас тийм бас. Тэгэхээр Монголд бид нар энэ үрийг одоо тарих даалгаврыг боловсролын яамд өгчөөд байна. Жишээ нь энэ олон салбарууд нэг байранд байх хэрэгтэй байна. Тэгжээж бие биенээсээ юм худалдаж авах байхгүй. Жишээ нь шүтээс мөст нэг байр гаргаад өрөөнд нь салбар болгоноос салбартаа ингээд бүтээгдэхүүнээ хийгээд шалгарсан компаниуд байна шүү дээ. Тэ? Монхима, механикийн салбарт Батава гэдэг инженер байна. Тарилаамж байгаа юм тийм. Тэд нарыг ингээл өгчих واخ. Тэнд ямар ч арын хаалга атажтай байхгүй. Практик тиймээ баталцсан.
Тэгээд энэ битүү кластер хөгжинэ. Тэгээд жишээ нь гар утасны зах зээлийг Монголын Samsung гараад авсан байлаа гэхэд одоо шинэ Солонгосын Samsung-ийн гар утасныхын хардвер, софтверийг хийдэг ингээд 4-5 компаниуд байдаг. Тэнд ажиллаж байгаа монголчууд байна шүү. Гэтэл тэд нэр тусдаа ингээд Samsung-ийн утсыг өөрийнх нь нэрээр цоомоо сайхна хоёр нийлээ те. Цоомоо төр нэмхэн сайхна гэдэг нэр үсгээ зарж болохгүй байхгүй юу? Энэ чинь анхны технологи нь Samsung-аас гаралт болохоор Samsung-д зарна. Тэгээд чөлөөт өрсөлдөөн нь болохоор Samsung-ийн охин компаниудын дунд байдаг. Тэрнээс биш нийт улсын хооронд байдаг. За энэ хүүхдүүд таньж байна. За энэ их сони юм байт юм л да. Америкт одоо жишээ нь Монголд ингээл 40 тэрбум төгрөгөөр шорон барайл байдаг. Хулгаас нар ихсэл байдаг те. Гэтэл Америкт бол нэг тэнд шоронд одоо шин 100 тэрбум зарцуулах гэсэн бол 1 тэрбумыг санчирд өгөөд Монгол төрсөнд болов л да. Тэгэх юм бол нөгөө хулгаач одоо нөгөө атманууд чинь ер нь нэг ангид нэг сагсайн тоглодог хүмүүс айгуу тийм гэмт хэрэг хийх магадaltaй атман тэ хөлгөн хүмүүс байд юм шүү дээ. Тэнгуут яасан гэхээр шууд тэр сагсны одууд болоод баяжаад явцсан байхгүй. Тэгээд гэмт хэрэг нь эрс багассан Америкт. Олон улсын туршлага. Тэгэхээр энэ Samsung-ын санчрыг ингэж Монголд хөгжүүлмээр байгаа байхгүй. Гэхдээ энийг бол зөөлөн хүчний бодлого гэж монголчууд орчуулаад байгаа. Соёлын бодлого байхгүй. Маш бага мөнгөөр асар их зарлыг юм. Тэгээд одоо энэ нэг наадлын тоног төхөөрөмж байна л да. Энэ үйлдвэр ингээд эрчим хүчийг ингээд үнэгүй үйлдвэрлэдэг газар тариаланд хэрэгжилжсэн арга бүр мянган жилийн өмнө байсан юм байна. Маш олон аргууд байдаг. Тэгээ энэ хамгийн бүдүүлэг аргаар хийсэн юм байна л да. Тэгээ 4 жилийн өмнө хийгээд одоо нэг ч захиалга аваагүй. Нөгөө Германы монопол компаниуд нь төр ярьж байгаа шүү дээ. Тэгээ уул уурхай нефтийн компаниуд, цахилгаан эрчим хүчний компаниуд чинь энийг зөвшөөрөхгүй шүү. Тэдний хоолыг булааш эрчим хүч үнэгүй гэхээр энэ үйлдвэрийн хүн уйлаа сууж байгаа байхгүй. Гитлер гарч ирээсэ гэдэг. Тэгээ яагаад гэсэн чинь 100 жилийн өмнө яг Монгол шиг ингээд германчууд арчил руу ороод ингээд дампуураад бид нар шиг ингээд биднээс доор ингээд ядуурсан юм. Ер нь арчилсан засаглал руу орсон улс болгон ядуу гуйлагч болд юм байна. Нөгөө төрийн лобби үүсдэг. Төр ерөөсө 30 хүн ард түмний дарангуулдаг гэдэг Нобель хэлсэн байна. Платон хэлсэн, Сократ хэлсэн, Сократес гэдэг одоо англиар бол. Бүгд энийг мянган жилээр 100 жилээр батлагдсан юм байна л. Тэнгүүд Ардын Баатар Гитлер гарч ирээд 6 сая инженерийг нэг өдөр ажлын байртаа болгосон. Тэгээ одоо энэ Гитлер гарч яг хөө тэр Гитлерийн гаргаж ирсэн Siemens гэдэг нэг олигарх компаниуд байна шүү дээ. Тэдний технологи хуучирчихгүй юу? Тэгээ шинэ технологи зөвшөөрөхгүй болохоор шинэ технологиг шинэ Гитлер гарч ирж зөвшөөрнө гэж байгаа. Америкт Англид байгаа арчлал. Гэхдээ тэр бол биднээс илүү ингээ баян байдаг шүү дээ. Эдийн засгийн тийм. Тэгээ Монголд ягаад ядуу юм гэхээр энэ популизм гэх тэр бумаа тэр хоёр үг юм ба шүү дээ. Наадлахын итгэл баян лордууд байхгүй. Энэ лордуудаа бид нар алаа хийсэн шүү дээ. Улаан цоглоор. Гэтэл эхлээд Англид Америкт яасан гэхээр эхлээд лордын хувьсгал явуулаад зах зээлээ эзэнтэй болгоцсон байхгүй юу? За тэр Siemens, Samsung нь гарч ирээд зах зээлийг авцсан. Дараа нь популистууд сонгуулаар гарч ирсэн байна. Энэ оны хардаа эдэн 100 жилийн дараа те. Тэнгуут нь нөгөө популистууд засгийн эрх аваад эдийн засгийн нөгөө эд хоол байхгүй байхгүй. Алгасан уу? Барилгын яам байгуулах байхгүй. Жишээ Америкт улс төрчид яах вэ? Тэр чинь JP Morgan бүх зах зээлүүд нь эзэнтэй. Нөгөө олигарх компаниуд лордууд ихлээр зах зээлээ авчдаг. Тийм болохоор биднээс илүү байгаад байгаа нь тэр шүү дээ. Тэрнээс биш бид нэр тэнхтэй биш байхгүй. Тэгэхээр энэ түүхийг манайхан мэдсэн бол 90 онд хувьсгал хийхээс өмнө лордын сонгуулаа явуулаад бүх зах зээлээ эзэнтэй болгоод явах гэсэн. Гэхдээ энэ автоматар Оросууд хийж исэн манайхан одоо энэ Дамжин сайд Задан даргахийн талигч Батмөх даргагийн бичлэгийг үзээрэй. Яг энэ лордын тогтолцоог хийж эхэлчихсэн байна. Одоо Сэлэнгэд очиод 6 сар түрээсэлсэн тариачдыг загинжилсэн байхгүй Батмөх дарга. Та нар бүх насаар аваад сал төрөөс сал. Гэхдээ төрдөө зарах тушаах юм а тушаагаар. Борлуулалт нь бэлэн. Яг одоо энэ хятадуудын хийж байгаа юмыг хийж эхэлж ирсэн. Тэг Горбачов гэдэг нэг хүн 10 юм уу 20 жилийн дараа гарч ирсэн бол бид нэр энийг хийж хэлсэн байхгүй юу? Зах зээл болон лордуудын эзэмшил болчихсон. Тэрний дараа Горбачов гарч ирээ арчлал руу орсон бол энэ популистууд идэх хоолгүй байх гэсэн байхгүй юу? Одоо бүх хоол нь бэлэн. Ийм жаргалтай популистууд дэлхийн түүхэнд байгаагүй. Ойлгосноо? Дандаа энэ лордуудын хамгаалтанд байсан.
гарч ирсэн ч гэсэн зордууд байсан баг. Бид нар айгүй азгүй энэ хүн төрөлхтний түүхэнд хамгийн азгүй хүмүүс аахгүй. Тэгээд ерөнхийдөө одоо энэ Стив Джобс шиг хүмүүс ингэж юм хийж штэ тийм. Энэ Стив Джобс тийм сайнтай биш байхгүй. Төрийн бодлогоор хин нэгэн хүний Google болгоод импортоо хоригдсан дараа нь дэлхийн зах зээлийг булааж авсан. Альсан. Тэгээ засгийн газар тийм шоу хийд юм байна л да. Хин нэгэн гоё тийм ардын баатар, технологийн баатар гаргаа тий. Тэгэл тэр хүнийгээ магтаал. Тэгэл тэрийгээ сүлд нь алдсан ч юм уу үнэхээр өвчнөр өгсөн ч юм уу байхгүй болчихж байгаа байхгүй. Аа тэгэхээр эн чинь өөрөө хууль зөрчил сүлдээ бүр хаам болсон шүү дээ. Тэгэхээр бид нар ямар нэгэн тийм күүгч хэрэгтэй. За одоо энэ доор сууж байгаа сакс мууч уул уурхай сайд байна. Тэгээ энэ өрөө нэхэд ч нэг юм нэг 16 м квадрат тийм жижиг өрөө сууж байгаа байхгүй. Том мужийн сайд хүн. Энэ сайд байна шүү дээ. Наатлынхан хүн болохоор бороо голдын алтыг нэг илрүүлсэн хүн юм байна. Тэгээ энэ миний нүдэн дээр энэ хүнд 5 жилийн ажлын захиалгыг өгчөж байгаа байхгүй. Энэ сайд шууд энэ өдрөө. Тэгэхээр тендер мендер гэж зарлалтгүй юм байна. Ерөөсөө энэ хүн өөрөө уурхаач юм байсан. Өөрөө инженер, уурхайн салбарт ажиллаж байсан. Би хин юу хийж чадахыг мэднэ гэдээ өөрөө эрх мэдэл нь айгүй өндөр байт юм байна. Тэгээ шууд өгчөж байгаа байхгүй. Тэгэд тендер зарлал хятадын компанид өгдөг ийм юм байхгүй. Хэрвээ тэгэх юм бол энэ хүн шууд алуу. Тэгэл тэгснийхэн төлөө хахуул 10% аавна гэж байхгүй. Тэгэх юм бол энэ шууд ажиллах болно. Босоо тогтолцоотой. За энэ Siemens байна. За энэ нэг хүн цаашаар натаа ярьж байгаа юм байна шүү дээ. Тэгээ энэ Зүүн Германы энэ сакс мужийн технологийн үзэсгэлэн болсон. Тэгэд энэ хүн ингэж байгаа. Би хэлэхгүй юм. За та нар баруун Германыхаа ачаар ингээд оюуны вирусээ арилгаад ингээд гой хөгжсөн гэсэн чинь айгүй уурлаад бид нэр хэрэг баруун Герман байгааг бол бид нэр зөвхөн зүүнээрээ ингээд Оросоос салаад хөгжсөн болов бид нэр илүү хөгжих байсан гэж яриад байгаа байхгүй. Тэгээ яасан гэсэн чинь баруун зүүн Герман нийлээд Бон хот руу нүүсэн шүү дээ засгийн газар нь. Тэгэнгუутаа баруун Германыхын засгийн эрхийг авангуудаа зүүн Германд ирээд бүх том үйлдвэрүүдийн эрг болтын тайлаад хайлуулад төмрийн хог болгосон юм байна. Хятадууд манай үйлдвэрлэлийг 90 оноос хойш тийм болгосон шүү дээ. Яг тийм ажлыг хийсэн байгаа байхгүй. Тэгээ яагаад гэж бодож чинь цааваа сайхнаа. За сайхнагийн хэлснээр бол юм байгаа. Нэг улс дотор өрсөлдөөн байж болохгүй гэж байгаа байхгүй. Ойлгосноо. Тэр дүрмээр тэр одоо баруун Германд байгаа үйлдвэр зүүн Германд байж болохгүй гэдэг эрг болтоор нь тайлуулсан. Ойлгосноо. Тэгсээр нэг Германы профессор жил болгон ирж манад шилээд өрсөлдөөний онол заадаг гэж боддоо та нар. Германы соёлын өдрүүдээр. Ойлгосон. Тэгэхээр би бүр тийсгүй ингээд хэрэлдэхгүй тэр үнийг ингээд нам дарсан. Тэгсэн чинь тэнд байгаа монгол хүн Германыг өмөрөөд над руу дайраад байгаа байхгүй. Чи ямар бүдүүлгийн Герман профессорыг чи доромжлоод бидний тархийг угааж штэ. Ойлгосноо. Тэгэхээр манайхан Герман англи гэхээр шүтээд идэгтэй. Гэтэл ийм түүх байна штэ. Ойлгож байна. Зүүн Германыг яаж өөрийнхөө боол болгосон, хэрэглэгч болгосон тийм. Одоо энэ бүх юмнууд нь Siemens-ийн хэрэглэгч энэ зүүн Германы бүх үйлдвэр. Ойлгосноо. Дотоодын өрсөлдөөн байвал ямар аюул төрөгсөн гэхээр дэлхийн дайн гаргасан юм шүү дээ. Хоёрдугаар даа ойлгосноо. Тэгэхээр дайны дараа эдгээр санхүүгийн диктатор тогтоогоод яа шийдсэн гэхээр за та ингээд машины үйлдвэрлэдэг шүү дээ. Benz тий. Audi гэл тий. Тэгэх юм бол за цомо чи Benz-с 1000 хувьцаатай за их нэг толгой том хувьцаанууд байхгүй. Чи 100000 хувьцаатай бол чи бүгднгээс нь 100000 хувьцаатай байх хэвээр хууль. Тэрөө байхгүй наатаха зараа чи тэнцүү авах хэвээр. Тэгэхээр та нар нөгөө толгой хувьцаа барьдаг хүмүүс нь бүгдээрээ ингээд ирлийчээд бүх компани нэг эзэнтэй болчихгүй. Тэгээд дундаас нэгийгээ захирлаад тавина шүү дээ. Тэр захирал нь Германы бүх машины компани эзэн байхгүй. Захирал нь. Ингэж дотоодын өрсөлдөөнийг устгасан байна. Тэр үтгэл зүгээр дэлгүүр зардаг шампань шүү дээ. Тэр 5 шампань ингээд зарж байна. Тэнд ажиллаж байгаа монгол хүн байгаа байхгүй. Тэгэхээр тэр шампанаа ингээд авах гээд үйлдвэрээр нь очихгүй 5 шампань шүү дээ хоорондоо өрсөлдөж. Тэгсэн чинь тавуулангийн нэг үйлдвэрт хийж байгаа байхгүй. 5 өөр цааснаагаад. Тэгээд өрсөлдөж байгаа юм бол судлаж үжилдэг. Энд чинь нөгөө том гүрний нөгөө далд бодлого шүү дээ. Манайхан шиг ингээд үндсэн хууль бүх юм хэл болгоод интернетээр тийм
бид нар нөгөө боолчлын дүрмээр ингээд ажиллаад байна шүү дээ. Өөрөөс нь өөрийнх нь дүрмийг ярьж тэднийг загнахын оронд заа гэж үгэнд нь ороод тэгтэл та нар англи үндсэн хууль гэдээ харалда бичгтэй гоо швейцар үндсэн хууль бичгтэй гоо бид нар тохиролцсон гэдэг байгаа байхгүй. Энд чинь нууц байх хэрэгтэй юм гэж байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ үнэн бодит баримтан дээр онлоо сайн ойлгох хэрэгтэй байхгүй. Буруу онлоор тархиа агуулах. За энэ хамтлагийг мэдгүй та нар 70 оны Чингис хаангийн баруун Германы хамтлаг. Тэгээ энэ хамгийн наадлын өндөр хүн одоо тэр цаана надтай зогсож байна. Энэ хүн Чингис хааны ачаар асар их мөнгө олсон. Одоо Путиний найз, гэр бүлийн найз юм байна. Шинэ жилийн цуг гэдэг. Тэгээд энэ хүн одоо болтолтой саяхан хэдэн 100 удаа орог очсон гэж сүүлийн хэдэн жил Москвараа. Тэгээд асар их мөнгө олсон Чингис хааныхаа нэрээр. Тэгээд Чингис хааны хүүхдүүд маань одоо өсгөлэн байж болохгүй. Би одоо туслая гэдэг байна. Тэгээд ер нь ингээд намайг Англид ажиллаж байхад одоо жилийн 200 паунд авдаг инженерүүд хобби эдний хобби энэ ч одоо мөнгөтэй хүмүүсийн хобби хүнд буян болох байхгүй волонтер хийхтэй. Хагас үдсэнд очиж хүүхдүүдэд үнгүй хичээл заадаг байхгүй тэр инженерүүд. Ингээл янз бүрийн пууж нисгэж үзүүлээл, онгоц хийж үзүүлээл. Тэгээ энэ хүний Германд нэг татраас сухтагаад Швейцарт амьдарч юм бэ. Тэгээд энэ тэр ихч болохоор эхнэр нь энэ бас Монголд ингээ хөрөнгө босгож болно. Монголын төлөө ингээд ажиллая гэж тэгж байгаа. Тэгэхээр Монголын гэр хороолд байгаа нөгөө өнчин өрөөсөн хүүхдүүдийг энэ хоёр Берлинд аваачаад Германы засгийн газрын зарлаар бүр Германы хөл өмгийн авраг болгоод, дэлхийн авраг болгоод бүр тэр бум доллартай болгоо тий. Ийм хий гэдэг байхгүй. Тэгээ ингээ засгаас мөнгө нэхэд ингээ явхаар энэ өөрөөх нь нэр хүндийг л ашиглаж биднэрт туслах шүү дээ. Ойлгосноо. Зөвхөн энэ хүн цагаа зарцуулахад бид нарыг аврах байхгүй. Өөрөөс нэг төгрөгч гарахгүй. Тэгэхээр Германы засгийн газар чи Чингис хаан нэртэй боловч чи Монгол хүн биш шүү дээ. Чи Монголын юу юм ингээд доош нь тийм л. Тэгэхээр энэ хүн би Монголын одоо элч төлөөлөгч, соёлын элч гэдэг нэг цаас үзүүлчихвэл тэр нь болчих гээд байгаа. Гэтэл манай энэ гадаад явдлын яам энийг сүүлийн 2 жил ингээд ойлгохгүй. Өөрсдөө нөгөө тийм эднэр шиг нөгөө шударгаар баяжиж үзээгүй, волонтер хийж үзээгүй, хүнд буян болж үзээгүй, дандаа нөгөө лобби хулгай хийжсэн харж ирсэн хүмүүс өөрсдөө бодоод энэ хүн ямар ашиг, хаанаас ямар ашиг олох гээд байна гэж бодоод байгаа байхгүй юу? Ойлгосноо. Би бол тэгж бодохгүй. Яг тэгвэл би энэ буянтай хүмүүстэй би чи 10 жил тэнд ажиллаж амьдарч хаад тэрийг хараад мэдрээд ирсэн шүү дээ. Ойлгосноо. Нөгөө нүгэлтэн хүн бүх хүнийг нүгэлтэн гэж боддог байхгүй юу? Буянтай хүн бол хүн нэг буянтай гэж боддог те. Тэгэхээр энэ хоёр хүнийг зөндөө гомдоос монголчууд энд. Тэгэл тэгсэн ярнэл энэ хүмүүс бол Монголд илэхтэй. Тэгэхээр энэ хүмүүсийг ашиглаа бид нар яах вэ гэхээр уг нь одоо төлөвлөгөөний комисс дээр үедтэй яадаг гэсэн байхгүй. Бүх сайд нарыг тойрон суудлах байгаа чихэн уушгаал өөрөө сайд нарын одоо орлогч дараадаг чинь ерхий шатар сайд заяа. Эхлээд гадаад явдлын яамны сайдын чихийг мушгаал бүх за чи энэ Орос руу явж хичнээн тэрбум долларын экспорт хийх юм. Хэдэн тонн эсхийг гудал гаргах юм, сахин гүрч хевс гаргах юм гэрээ хийж иргэдэг те. Тэгээд тэр борлуулалтаа эхлэдэг байхгүй. Борлуулалт нь ороод ирэхээр за энийг яаж хийх вэ гэж төлөвлөдөг тийм байгууллага байхгүй. Гэтэл өнөөдөр ийм систем нь алдагдсан байхгүй. Тэгээд сайд нар яваад юу авч ирдэг гэхээр зээл авчирдаг байхгүй. Нөгөө захиалга биш. Тэгээд тэр захиалгыг яаж авах вэ гэхээр нөгөө улс төрийн хоёр бамбаагаа хийж байгаа задлалтаа те амаараа зодож, онл ярьж зодож тэднийг авах. Тийм л технограатл бодлого байгаа байхгүй юу. Тэгэхээр тийм юм тэр зөвхөн тэр хүмүүсийн чадвараас бол бид нар энэ чинь гуйлгчин шиг амьдарч байна шүү дээ Монголда. Тэгэхээр энэ хүнийг ашиглаад тэрийг хийж болох байхгүй юу. Шинэ Путинтэй шинэ жилээ гэр бүлээрээ Швейцарт хийдэг ийм гэр бүлийн найз нар байна. Тэгээ энэ хүн Монгол туслая гэж байна. Энэ хүнийг ашиглаад бид нар Орос руу те хичнээн тоон сахин гүрч хевс эсхийг гутал гарах боломж байна шүү дээ. Тэгээ саяны нөгөө Казахстанд болох олон улсын яармагт энэ Монголыг төлөөж аваач Монголын бүх бараа бүтээгдэхүүнийг рекламдаад өөрөө дуулаад ингэж үйлчлэгсэн байхгүй. Гэтэл манайхан нөгөө явахаасаа татгалцсан. Энэ хүнийг нөгөө юугаар авахгүй ш соёл хэлчээрээ. За, ер нь баруунд бид нэр танигдаж ямаа гаргахын тулд нэр хүнд хэрэгтэй те. За тэгээ ямар нэр хүнд хэрэгтэй юм гэхээр одоо Монголын төрийн сойрхол гэхээр хинч мэдэхгүй шүү дээ. Ойлгосноо. Хинч танихгүй. Тэгэхээр шинэ Ford-оос энэ New Hazer гэж компани ийм шагнал авсан юм байна. Тэнгуут бүтээгдэхүүн
борлуулалт нь амар нэмэгдээл те. Энд чинь одоо том медаль шиг байхгүй. Siemens-с бид нэр шагнал авах хэрэгтэй юм л да. Төрөөс биш. Тэгэхээр Монгол тийм Siemens-тэй болчихвол Монгол импорттой болчихвол жижиг дунд уулдварыг тэгж дэмжих юм байна. Ойлгож байна. Бүр экспортод энэ компани гаргадаг болсон. Тэгээд дэлхийд нэр хүндтэй ядаж нэг компани байгуулчихвал дэлхийн ханыг цөмөлж ороод Монголын бүх хүмүүс ямаа зарах боломжтой байхгүй. Шагнал авч болд юм байна. Эсвэл яг ижил төрлийн төхөөрөмж хийдэг бол лицензээр Siemens-ийн технологиг энэ хүн аваад энэ хүн өөрийнх нь гар утсыг зарж болно гэсэн үг байхгүй. А өөр төрлийн юмд бол шууд ингэж шагнал өгчт юм. Тамга өгч шүү дээ. Тэр шиг бид нарт энэ Азийн бүтээнжийн төвийн шагнал шүү дээ. Энэ болохоор Азийн одоо нээлтүүд биш үү? Технологийн нээлтүүд инновац. Тэрэнд өгдөг. Энийг бол мэддэм билээ. Тэгээ энийг үзүүлээд ингээд бүтээгдэхүүнээ бас ярьж болж байгаа. За энэ юу болж байна? Америкт 2003 оноос Англи Америкт ингэж хүмүүс амиа орлоо. Та нар юу гэж бодож байна? Нөгөө эдийн засгийн дампуурл үүсээд хүмүүс нөгөө хизээч төлж чадахгүй өрөнд орчихгүй. Хүн юм авъя гэхгүй багт нь энийг ав гээл нөгөө кредит карт өгөөл үнгүй аваад одоо манайхаар тийм хийгдэд байна шүү дээ. Тэгэл тэр нь хүүтэй байхгүй. Тэгээ тэр хүүндээ дарагцараад ингээд төлж чадахгүй гэж байгаа. Гэтэ манайхны одоо ингээд өдрийн хүү боддоо шүү дээ. Тэрэн шиг амар биш л дээ. Гэтэл бүх юм хүүтэй болохоор ингээд дарагдаж шүү. Тэгэхээр чи манайх ч нөгөө одоо энэ зах дээр юм зардаг хүмүүсийн бараг 70% нь өдрийн хүү төлж ингэж явдаг шүү дээ. Тэгэхээр энийг бол энэ дээр үед байсан л да. Хуулиар зэгцэлсэн. Зөвхөн жилээр ч юм уу сараар байх хэрэгтэй гэл хүүгээс хүү бодож болохгүй гэж зэгцэлсэн байхгүй. А энэ бол зүгээр банкны өрөмжл ингэж дарагдчих хүмүүс өгч байгаа. Хүмүүсийн хэрэглэгийг асар их болохгүй одоо нэг хүн бараг 5 машинтай ч юм уу те амар их ингээл худалдаа авалтыг нэгсгсээр байгаад ийм болгоод хизээж төлж чадахгүй болоод ингэж өгч байгаа. За тэр дээр байна. Тэр хэрэглэгийг ингэж ихсгснээс бүх юмыг алж байна. За энэ Платон гэж хүн ийм зүй тогтолцоог олсон байна шүү дээ. Жишээ нь өнөөдөр яагаад бид нэр манад энэ арчил ингээд дампуураад байна. Тэгсэн чинь Платон гэж хүн юу гэж хэлсэн гэхээр энэний багш нь Сократ одоо англиар Сократес эдгээр юу гэж хэлсэн гэхээр ерөөсөө энэ арчилсан засаг руу орсон уус болгон дампуурд юм бэ. Ганц Монгол биш. Монгол харин ч нөгөө ардын ёс заншилтаа болохоор ингээ 26 жил гайгүй яваад байгаа байхгүй юу. Гэтэл энэ Европын ардын ёс заншилтгүй тэнэг малууд сая 18 онд ороод тэгээд дэлхийн 2 дугаар дан хийцээ гарлаа. Тэ? Энэ байхгүй юу. Нэг 10 жил болоод дэлбэрсэн байхгүй юу. Яг бол бид нар чи ардын ёс заншил байхгүй. Одоо нэг пив уучаад Германд 22 онд нэг пив уучаад эргэж хараад дахиад нэгийг авахд 2 дахин өсчихсэн байхгүй юу. Тийм их цаас мөнгө хэвлэж ирсэн. Тэр энэ дампуурлыг арчилсан нам гарангуудаа цаас мөнгө хэвлэж нэг унагсан шүү дээ, тий. Тэгээ би сая бодлоо. Гэхдээ ерөөсөө энэ саяны сонгуулиар арчилсан намыг дэмжсэн бол зөв байсан юм. Яагаад гэвэл нөгөө дампуурлыг улам ингээд бүр газар цөмөлж ороод тэгээд нэг дайн гарч яаж ин чинь засрах байхгүй. Тэрнээс биш ингээд дампуурж яасан юм ингээд зогсоодсон сая заяа. Дээшээч доошооч гүгээл тэрэнд бариад яваад байгаа байхгүй. Тэгээ алгуур доошлдог байхгүй ардын нам гарахаараа. Арсан бол зоригтой. Ингээд шууд ингээд хурц өнцгөр доош нь газар цөмөлж ороод дэлбэрээ дайн гараад энэ зовлонгоос хурдан гарах байхгүй. Тэгэхэд энэ нөгөө зовлонгийн түргэн сайхан гэж яддаг шүү дээ. Тэгэхээр арсан нам дээр байсан болов уу гэж одоо харамсаж байна. Ардын нам болохоор удаан таамалдаг байх хүнийг ингээд шархлуулаад зүгээр хатгаад байлгаал энэ арсан нам бол шууд нэвт хатгаад ингээд нөгөө талаар гаргаад нэгээр хатгаад нэгээр гаргаад ийм л юм болоод энэ та нар харал та энэ арчил руу ороод дампуураад байнгын засаг руу ордог гэсэн Платоны зүй тогтолцоо байхгүй чи мянган жилээр давхцаараа. За одоо энэ та нар харж байна хамгийн дээр нэг хүний сахлаас эхлээ ойлгоорох гэж явсан байна. Дараа нь популизм гэсэн мэн те. Ойлгоорох за байнгын засаглаа хаан засаг гэдэг байна. Цаашаага лордууд буюу ойлгоорох тэгээд арчил руу орлоо. Популизм гэсэн үг арчилна. Тэгээд буцаад байнгын засаг. Ингээд энэ гурав ингээд ээлжилдэг гэсэн байгалийн одоо түүх байгаа байхгүй байгалийн үзэгдэл ойлгосноо. Энийг мэдгүйгээр манайхан харин ч манад арчлалыг те энэ муухай засаглалыг ийм удаан авч явсан ард түмэн дэлхийд төр байхгүй. Яг л бид нэр ардын ёс заншилтай байхгүй. Адгуус өшгүн. Тэгэхээр манай саарл ордны элитүүд юу гэдэг вэ гэхээр арчлал айгүй гоё. Монголчууд бүдүүлэг
мах иддэг болохоор ингэж ийн гэж ярьдэн шүү дээ. Одоо мэдлэггүй те ардчлалын мэдлэггүй, соёлгүй, зөвхөн эрхээ мэддэг, үүргээ мэддэггүй гээл те. Ухамсаргүй гээл те. Тийм биш. Ерөөсөө энэ нийгмийн ухамсар гэдэг чинь засаглалын онцлогоос хамаардаг гэдгийг л нөгөө багш нар чинь мэддгүй мүү тэгээ буруу яриад байна шүү дээ. Ойлгосноо. Энэ бидний ухамсар чинь нийгмийн тогтолцооноос хамаарна. Ардчлалын тогтолцоо болохоор хүмүүсийг адгуус болгодог. Ерөөсөө 30 хүн төр бариад нийт ард түмнээ боолчлоод багалзуурдаж алдаг гэж бүр хин хэлсэн байна. Нобель нөгөө Нобелийн шагналт юм шүү дээ. Шагнал шүү дээ. Нобель хэлсэн. Платон хэлсэн. Сократ энэний шавь нь Аристотель хэлсэн. Аристотелийг тэгээд засгийн газар нь алсан байхгүй. Энд чинь олон юм яриад хэцүү байна гэдэг. Ер нь ардчлалын засаг бол ерөөсөө ард түмнээ ингэж боож алдаг гэж дэлхийн түүхэнд ингэж давтагдаад байгаа байхгүй. Ганц Монголд биш. Дэлхийн ерөөсөө дэлхийд даяар. Тэгэхээр энэс гарцсан юу байна? Тэгэхээр түрүүн хиний сайхныг хэлж байгаа ардчлалын засаг бол тийм сайн биш те. Гэхдээ энэс илүү сайхан засаг байхгүй гэж ярьдэн шүү дээ. Тэгээд яг гэвэл Европын түүхэнд ингээд энэ цикл нэг л явж байгаа байхгүй. Нэг циклээ дуусаагүй байгаа. Одоо Дональд Трамп ингээд хаан болчих юм бол нэг цикл нь дуусах байх. Тэгэхээр бусад улсын түүхэнд энэ цикл нэгээд маш олон удаа эргээд энэ наадлын таргийг харж байна уу? Саармэгдсэн байхгүй. Саармэгдсэн. Одоо эртний ором, эртний грек хүч ингээд саармэгчаад ардчил энэ гуруулаа байж ардчил үүсдэг юм байна. Тэгэхээр энэ ардчлалаас илүү тогтолцоо энэ саармаг тогтолцоо гэдэг дэлхийн түүх байгааг энэ Черчилль мэдэг байхгүй. Яг гэвэл Черчилль энэ Европод ихний циклд дуусаагүй. Зүгээр Черчиллийн хэлсэн одоо Черчилль бол бидний хүн гэж бодвол тэр бол зүгээр мал байхгүй. Тэгээ малыг шүтдэг малууд байна шүү дээ Монголд. Одоо Монголын профессор, докторууд, улс төрийн шинжилгээ ухааны та нар одоо хүртэл тэр лекц уншаал байгаа. Тэр энэ ардчлалын тогтолцооноос илүү тогтолцоо энэ гурвын саармаг байж ардчил үүснэ түүх байгаа хгүй. Одоо энэ түүхийг Швейцарт яаж ашиглаж байгаа нэхээр Magic Formula гэж нэрлэдэг юм байна. 7 сая энэ байнгын засаг дээр нь байж идэг сонгуулиас үл хамааралтай. Сонгуул яг манайхтай адилхан сонгуул болж идэг наан 7 саад байж идэг. Шведэд болохоор нэг нам социал демократ нам 100 жил төр барьж байна. Тэр дээр нь лорд гэдэг нөгөө Siemens, Samsung тэд нар эдийн засаг авч явсан сонгуулиас үл хамааралтай. Төрөөс үл хамааралтай. Төрийнхэн доор татвараа төлнө. За тэгээ популистууд тэгээ энэ гурван туйлчин 3-1-ээр эрх мэдлээ хувааж авсан тэр баримт хичээл үндсэн хууль гэж байгаа байхгүй. Гэтэл манай үндсэн хууль бүх эрх мэдлийг нэгэнд нь өгсөн байхгүй ардчил гэдэг. Тэгээд энэ ардчил дотор одоо дээд доод танхим барина гэд эргүүтэд байна шүү дээ. Тэгсэн ч гэсэн энэ характер нь адилхан шүү дээ. Популист танхим адилхан л шүү. Харин тэр дээр байгаа лордын танхим гэдэг нь нөгөө Samsung байхгүй. Хувийн компаниуд. Тэд нар бол хизээч тэрнээсээ боохгүй. Тэгэхээр энийг лордын танхимыг ойлгож дэмждэг нэг хүн баа. Энэ содон дарга. Содон дарга сая 100 таарлаад юу гэсэн хэр наваг шууд ингэ зохингуудаа чи тэр лордын тогтолцоогоо хийшүүгээ загнаж байгаа байхгүй. Яг тэгвэл энэ социализм гэдэг тэр хоёрын ирлээ зогоц автоматар энэ лордын тогтолцоогоор орж эхэлж ирсэн байхгүй. Тэгээ энэ хүний яг тэр практик ажлын дадлага туршлагаараа энэ автоматар ордог юм байхгүй. Тэгэхээр энэ хүн ойлгоод байгаа. Ойлгосноо. Гэтэл энэ залуучууд бол энийг ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр энэ туршлага гэдэг бол настай хүмүүс байдаг. Гэтэл манайх нь настай хүмүүсээ халчаа дандаа залуу хүмүүс гээл те одоо энэ цаамаа сайхнаа тэгээд цаахны цаад хэмлээ. Ингээл баахан залуу хүмүүс халчаа тэгээд энэ залуу хүмүүсийн толгоонд чинь юм байхгүй шүү дээ. Шинээр юм зохиолтой шүү дээ. Тэгэхээр мэдлэг чадвар гэдэг бол тэр тэтгэвртэй гарцсан хүмүүс л байгаа байхгүй. Манай Монголын. Тэгэхээр манайх нөгөө царай харж сонгоод авах шиг энэ залуу хүмүүс гэлээ. За одоо Английн British Political Elite гэдэг интернетээр хайгараа энэ Билбрато Паритагийн Итали хүн байт юм байна. Барилгын инженер, улс төр ер нь технократ байхгүй. 3 шинжилгээ ухаанд нээлт хийсэн юм байна. Барилгын шинжилгээ ухаанд улс төрийн шинжилгээ ухаан, эдийн засгийн шинжилгээ ухаан. Манай Монгол банкнд энэ хүний томьёонуудыг бас ашигладаг юм байна. Тэгэхээр энэ хүн улс төрийн шинжилгээ ухаанд юу гэсэн гэхээр үнэг арслангийн цикл хөдөлгөөн гэдэг онол гаргасан. Энийг Монгол хөрсөнд хэлэх юм бол Баатар баралгуудын цикл хөдөлгөөн багхгүй. За энэ хүний ондор бол арчлын үед баралгууд төр барина.
Хэдэн баралгууд ухаан муутай хүмүүс төр барьж ард түмний зовоо. Дараа нь ард түмний Баатар гарч ирж ард түмний хамгаалдаг. Жишээ нь Германы Гитлер гарч ирж 6 сая инженерийг ажилтаа болгосон. Нэг сарын дотор ойлгосноо. Яагаад тэгэхээр ерөөсөө ардчилсан засаглалын үед төрийн пирамид иргэдэг гэдэг байгаа байхгүй юу? Төрийн пирамид чинь дээрээ хаантаа, доор нь элитүүд, хамгийн доор нь шоронгийн боолууд байдаг шүү дээ. Энэ боолууд төр барьж ирсэн түүхтэй байхгүй юу? Грекийн Афины арчилд боолхон төр барьсан. Яг тэгвэл сонгуул гэдэг юм чинь тэр хулгайч нарт боломж олгох юм бэ. Сонгуулаар ойлгосноо. Энэ Плато Republic гэж ном байгаа. Тэрийг үзээрэй. Тэрэн дээр Сократ байж та багш нь ном бичээгүй мэн. Гэхдээ багшийнхан нөгөө хүнтэй хэрэлжсэн бүх юмнуудыг бичсэн байна. Тэр нь болохоор ингэж хэрэлдсэн юм л да. Сократ нэг хүнтэй хэрэлдсэн юм л да. Нэг хүн арчлыг аягүй шүтдэг. Тэгээд Сократ тэгж хэлсэн байна. За хоёулаа эндээс ингээд далаагаар ингээд номхон далаа гатлаа сонгоцоор тий. Хоёрт хоёр сонголт байна. Нэг архичин тий. Түр ингээд байнга архиуж яадаг архич ямар ч мэдлэг гудамжны архич. Нөгөөх нь мэрэгжлийн усан онгоцны капитан байна тий. Мэдлэгтэй. Энэ хоёрын алийг авах уу? Усан онгоцны капитанаар мэдээж энийг авна тий. Гэтэл ардчилсан засагт энийг сонгодог байхгүй. Нөгөө алка шиг. Тэгээ баралгуудыг сонгодог. Яагаад тэгэхээр ард түмнийг молгодоход аягүй амархан байд юм л да. Ингээл амар гоё жүжиглээл, амруу боогонхүүлээл. Одоо яг тэр одоо энэ Сократын онолыг Ленин багшийн онолыг хүн болгон мэдэхгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. Би ихэд 90 онд молгодуулж ирсэн. Одоо л тэрийг ойлгож шүү дээ. 20 хэдэн жилийн дараа. Тэгэхээр хүн бол ингээд шинэ юм дуртай. Тэгэхээр Платон ямар шийдвэр гаргасан гэхээр ерөөсөө нийт ард түмнийг оруулж болохгүй мэн. Эдгээр чинь молгодоход амар энэ хүн болгон тийм философи мэдлэггүй те. А тэрнээс гадна хүн болгоныг нөх хулгай хийсэн мөнгөөрөө худалдаж авч болж байна те. Тэр үед бол тариа будаа тараадаг гэсэн юм. Тэгээд тэрнээс гадна эрх мэдлийн хяналтыг ард түмэнд өгнө гэдэг нь шүү дээ. Тэгэхээр чи ард түмэн те тэр дээр байгаа хулгай хийсэн хүмүүсийн имийг яаж мэдхүү? Бид нар ямар тагнуулын төв газрын ажлыг бид нар хийж чадах уу? Бид нар тийм зэрэг цагтаа байна уу? Ард түмэнд чи надад бол юм байхгүй. Би эсвэл тэднийг хянаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр ийм армантик зохиол байхгүй арчилсан зохиол маань. Тэгээд Платон юу гэж хэлсэн гэхээр ерөөсө 100 философчийг цуглуулад дунд нь маргалдуулаад нэг нь хаанаар сонгоё гэж ярьсан байхгүй. Тэгээд тэр хаан шүүгч байж те. Тэр хаан нэг шадар сайдуудад ерөнхий сайдыг томилно. Гэхдээ тэр ерөнхий сайдыг сонгуулаар томилж болно те. Сонгуулаар гаргаж иж болно. Гэхдээ хаан байгаа болохоор тэр сонгуул шудраг явагдах байхгүй. А хаан байхгүй сонгуул хийж штэ. Энэ сонгуулийн төв хормоор энэ чинь ерөөсөө ер нь англи хоёрхан нам л гэдэг. Хоорондоо яг манай шиг байхгүй. Хоёулаа хоорондоо жүжиг тоглож байгаа Саддам Хусейнд байлдаж явахдаа зэвсэг зарж ирсэн гэж боддоо. Ерөөсөө энэ жүжиг байхгүй юу? Ерөөсөө хоёулаа нэг гэр бүл болчихдог байхгүй. Яг бол характер нь адилхан популист байхгүй хоёулаа. Ард түмнийг яаж молгодож, яаж сонгуульд ялах вэ? Тэр ард түмний эрх ашиг ямар ч бад байхгүй. Ийм л болдог. Тэгээ эндээс гарах гарцыг аль эртний Платон, Сократ эднэр гаргацсан байна. Тэгэхээр хаан бол байх хэрэгтэй байна. Хааны удирдлаганд орж шударгаар сонгуул явуулж болох байхгүй. Тэгээ хааны тэр шадар зөвлөхүүд ерөнхий сайдыг томилж болно. Тэрнээс хаан байхгүй сонгуул бол шудраг ус явагдана. Жишээ нь хаан байх юм бол энэ нөгөө ард түмэнд ингээ нууцаар мөнгө өгдөг бүх юм чинь бариад ингээ зэгцэлж штэ. Тэгэхээр өнөөдөр зэгцлэх боломжгүй бүгд адилхан байхгүй. Бүгд адилхан мөнгө тараадаг. За тэгэхээр энэ нөгөө капиталист нийгэм гэдээсэн юм ба штэ. Тэгээ лорд арчлын эрлизийг бид нэр капитализм гэсэн чинь энэ хүн үнэг гэж нэрлсэн байхгүй. Яагаад тэгэхээр нэг ард түмний үнэг шиг молигддог тий? Би та нарт хайртай, чамд вэстэй тийм юм барьж өгнө гэж молигдоол тий? Мөнгө зүг өгөөл сонгуульж ялдаг. Ялсныхын дараа шал худлаа. Тэгээд Англид бол хүн амын 60% сонгуульд очдгоо шүү дээ. Намайг Англид байхад тэр инженерүүд очихгүй байхгүй. Та яагаад очихгүй гэсэн чинь хинч гарсан ялгаа авахгүй. Худалчууд гэж байгаа. Тэгээ молигдуулаад сурцсан болохоор очихоо үлчт юм. Тэгээ энэ ингээд ээлжчихэд юм байна л да. Тэр баралгууд ингээд ард түмнийг мөлцөөр агаад дэлбэрээд ардын баатар гарч ирээд ард түмнийг хамгаалаад ардын баатрыг яаж игээд хорлоо шүү дээ. Хор өгөөд ч юм уу те. Атала хааныг хүүхэн явуулаад алуулж ирсэн шиг те. Тэгэл алан шүү дээ. Тэнгуут нөгөө баралгууд дахиж төр барайл. Ингээд энэ хоёр ээлжилдэг гэсэн тийм онлыг энэ Парида гаргасан. Энэ онлоор дэлхий явж байна.
Тэгээд Английн одоо ганц барьдаг онол юм. За тэгээд тэр зураг харж байгаа үнэг арслангийн циклүүд байгаа. За одоо энэ хар Америкт нөгөө 90 онд бид нэрс Америк шиг гоё арчлал руу орё гэдэг Америк үнсөөлөг авсан. Тэгсэн чинь Америк ингээд дампуураад нэг ард түмэн те хүн амын 99% дарал мүлжлэгдэх байна гэж тэмцэж шв. Баялагын хойрол шудраг ус байна те. Нийт баялагын 99% хүн амын 1% нь идэж уудаг. Бусд нь ядуу гуйлагч. Ойлгосноо. Чи Английн заяа юуны деканы нарийн бичгэн гэртээ зурагдахгүй байгаа байхгүй. Тийм ядуу байд юм шүү дээ. Гэртээ бүр плетикгүй. Яа тэгэхээр Монголд нөгөө хин нэгсэн шүү. Жули Роберт ирэхэд би тэнд оёт байсан. Тэгээ та Монголыг үзсээр хичээд маргааш нэрсэн чи үзег өгөхгүй. Яагаад үзег өгсөн чи би хичээндээ очиж амжаагүй. Та гэртээ үзэхээс гэртээ зурагдахгүй үзэхгүй. Тийм ядуу байд юм шүү. Тэгэхээр чи бид нэр социализмыг бүгд л зурагтай байсан шүү дээ. Бүр дээд сургуулийн деканы нарийн гэдэг чинь баян хүний тоонд байсан шүү дээ. Тэгэхээр бидний 90 оны өмнөх бидний амьдралтай харьцуулахад айгүй ядуу. Биднээс 10 дахин ядуу. Тийм байд юм байна. Өнөөдрийн Англи Америк хүмүүс. Жишээ нь 16,000 паунд жилийн цалин заяа одоо зөвхөн бар ресторанд ажилладаг Америк хүний. Тэгээд л тэр нэг ойлгохын цагийн цалин байхгүй юу? Goldman Sachs-ийн одоо нэг захирлын. Тийм амар харьцангуй юм шүү дээ. Тэг Goldman Sachs яаж мөнгө болд юм гэхээр лоураар. За тэр лоурын одоо энд бичсэн ба. За энэ капитализмын сүрэл гэдэг нэг энэ хүн ном бичсэн байна л да. Бакер гэдэг. Энэ хүн өөрийнх нь түүхийг бичсэн болохоор энэ төр. Яаж энэ жижиг улсуудыг маялгадаж бид нэр чөлөө төрөлтөн гэдэг юмар маялгадаад тэгээ хэн нэгэн хүн мэдэн гут нь тэрийг бид нэр яаж алж ийсэн нууц түүхээ бичсэн байхгүй. Дэлхийг яаж боолчилж ийсэн. Ойлгосноо. Тэгэхээр та нар өөрсдөө авраач гэдэг нэг өөхтэй өхөр буугаад тавиад бичсэн ном нэ. Тэгээ ингээд арчлалын дампуурлыг харуулсан номыг Америкийн засгийн газар Азийн хөгжлийн сангаар ингээд манай номын сангуудаар тарааж байгаа байхгүй. Шүтээсийн номын сан зөндөө. Уг нь шүтээсийн ном саарл ордонд харах хэрэгтэй байхгүй. Тэгээд яагаад ингэж нэг та нар мэдэж байна цаамаа. Сайхан. Сайхныг цадлах юм билээ. Мэдэж байна намаа. Яагаад тэгэхээр Америк энийг олон жилийн өмнөөс хийсэн төрийн цэргийн хүчээр нэг олигархуудтайгаа дарах тийм юм хийж эхэлсэн. Тэрийг эхлэхийн тулд манер энийг хийсэн байхгүй. Энийг тараасан байхгүй. Арчлал муухай, арчлал ингээд дампуурж ийн гэдгийг дэлхийд даяар ингээд тараасан олон жил. Тэнгуутаа одоо юу хийж ийм гэхээр цэргийн хүчээр олигархуудаа дарж хаан засагт руу орж ийн Америк. Энэс өөр арга байхгүй. Яагаад гэвэл олигархуудын доор орцсон, дарамтанд орцсон. За зөвлөлт холбоот улсын сайн тал нь эколог дээлтэй байсан юм. Яагаад гэвэл чи ямар нэгэн чөлөө төрөлтөө байхгүй те захиалга нь бэлэн тэгэл үйлдвэрлэлээ шууд борлогддог. Эколог дээлтэй байсан юм. Гэтэл өнөөдөр энэ Европын өрсөлдөөн донд нэг юм жижигхэн зах зээл дээр олон юм үйлдвэрлэл нэг нь хожоод бусд нь өгдөг, дампуурдаг. Тэгээд хит үйлдвэрлэл борлогдохгүй юм үйлдвэрлэл болгон эколог сөнөж штэ. Ер нь ногоон дэлхийг хамгаалаа гэвэл яг зөв толгойд улс шиг болох албагүй. Гэхдээ тэрнээс сайн талыг сурах хэрэгтэй байхгүй юу? Улс болгон ижлэхэн хэмжээний экспорт хийдэг болъё. Бүх үйлдвэрлэлийг захиалгаар хийдэг болъё. Хинч шатлал байхгүй. Ямаа үйлдвэрлэлээ бүх юм борлуулчихна. Тэгэж манайх чинь баахан зээл аваа зээлээд хүү төлн дээрээс нь зээл авах гэж те мөнгө авах гэж нөгөө сайдад хэдэн хувийн өгөн те. Тэгээд ямаа үйлдвэр барьчаа ямаа зарсан чинь борлуулалт нь байхгүй нөгөө шахааны бизнесээр бүх зах зээлээр хангаа хийцэн сайд нар нь ингээд нөгөө үйлдвэрлэлд эрхэлж байгаа хүмүүс чинь амиа орлохоос өөр арга болж шít. Гэтэл энэ намуу заахнаа эднэр бол тэрийг өмөрөөл нөгөө монголчууд бүдүүлэг молгоо болохоор ингээд байна гэд тэгээд байгаа байхгүй. Тэгэхээр та нар тэр цаарл ордны багш нартай хэлээрэй. За энэ социализм капитализмыг ингээд харьцуулахад ижил талууд нь бол монопол байхгүй. Ерөөсөө үйлдвэрлэл социализм төрийн монополоор ингээд явсан болохоор мафийн систем хөгжөөгөө. Америкт бол мафийн системээр JP Morgan-тэй алхахын алаа, зодохын зодоод бүр дэд ерөнхийлөгчийг хүртэл алж ээж энэ монополоор босгосон байхгүй. Ойлгосон уу? Тэгэхээр бид нэр төрийн монополоор зах зээл болгоныг компани болгонд нь ингээд шууд зааж өгөхгүй бол ийм дайм болно. Ойлгосон уу? За тэгээд капитализмын сайн тал нь гэвэл одоо энэ
авилгалтай тэмцэх газар гэж байдгүй хэрнэ. Авилгал байхгүй. Яг тэгвэл тэр Siemens хийж штт. Siemens өөрөө өөрийгөө хахуулах юм уу? Samsung хийж штт. Яам байхгүй. Эрчим хүчний яам, барилгын яам төр оролцохгүй байхгүй бизнест. Энэ zero sum game гэж штт. Энэ бонд гээл те. Хятадууд энэ Америкийн бонд аваад, засгийн газрын бонд аваад одоо тэр ханшин унаад түр юм жоохон болцсон. Жишээ нь 10 хот байгуулах байсан бол одоо 1 хот байгуулах тийм мөнгө болцсон. Яг тэгэхээр ерөөсөө энэ бонд энэ хувьцаа гэдэг чинь zero sum game гэж нэрлэдэг байхгүй. Нэг төр хасах нэгийг нэмээд нойш штэ тий. Шинэ хинч баялаг бүтээхгүй. Ерөөсөө та нарт байгаа баялагийг би булааж авах арга чинь хувьцаа байхгүй. Хөрөнгөний зах зээл. Ойлгосноо. Гоё харагдан. Гэхдээ эцээ та нар юу ч болно. Шинэ Англи Америкт би энэ үйлдвэрийг байгуулсан ба гэхдээ би ингээ гуйлагч юм болчлоо гэх хүмүүс явж байгаа байхгүй. Шинэ нэг юм л да. Чи нэг үйлдвэр байгуулсан сайхан ажиллаж штэ. Тэгвэл чам дээр баахын хараад та ингээ хувьцаа болгочвол ийм их мөнгө ороод ирнэ штэ гэд цомогийн толгойг эргүүлээл цомог бол энэ сайхнаа намуу шиг хүмүүсээр заах идэж уулуулаад заахан ингээл ойлгуулаад тий цомоо баярлал оо намуу баярлаа ийм их мөнгөтэй болчлоо гэл тий нэг өдөр баярлж ирсэн айгүй ойлгох хуцаа гаргацсан тэгэл өдөртөх зүйл мөнгөлөө байгуулвал тэгвэл чинь чааваг нэг өдөр арих цогтой байж чи эдгээр өдөртөх зүйл чи ингээд хувилдаад хурал хийгээд өдөртөх зүйлийн шийдвэрээр нөгөө хувьцааг чи ийм их болгох чинь Тэнгуутаа чи 50% байсан бол чи 5% болчихно. Тэнгуут чи хийн чи эднэр ингээ юм чи мөнгө авчих байхгүй. Ийм арга байна. Тэгээд дэлхий дээр байгаа оюу толгой 5 толгоонуудын бүх хувьцааг энэ Goldman Sachs удирддаг юм дээш нь доош нь болгоно. За тэр хүн алах бол юу ч биш тэнд. Хувьцаа удирддаг юм байна л да. Ханшин. Тэгээд 12 тэрлион доллар сул эргэлздэг байхгүй. Тэрийг удирдахын тулд. Тэгээд тэр хувьцааг нь яа тий одоо ингээд хямдхан болгоод өөртөө авчаад дараа нь үнэтэй болгоод зарж ашиг болдог юм те. Ингээд Goldman Sachs-д ажилласан зүгээр нэг инженер те 10 жил ажиллаад тэтгэвртэй гардаг. Яг тэр бонус гэдэг 70 сая доллар авал. Чин 500 сая доллартай болчихвол тэгэл ажиллаа хаяал тэтгэвртэй гардаг. Ийм байхгүй. Тэгээ бүх IT-ийн инженерүүд ерөнхийдөө Goldman Sachs руу явсан. Яг тэгвэл цалин бүр 10 20 дахин их байх. Тэгээ энэ бонд тийм аюултай юм байна. Америкийн бондоос болоод хятад асар их мөнгө алдсан. Бүр тэрлион доллар байна тий. Тэгээ бид нарт анхааруулж хэлсэн шүү дээ. Хятад ерөнхий сайд бидний алдааг битгий давтаач та нар болооч гэд. Ойлгосон. Хин Монголын бондыг бид нар ингээл зарж штэ. Өнөөдөр за ингээл бонд зараад мөнгө босгож ийн гэдэг штэ тий. За тэгвэл хаан засаглалтай улсууд бонд бол аюул байхгүй зэ. Монгол бонд гарах зэ. Монгол хаан засаглалтай байсан бол энэ арчилсан тогтолцоотой бол ингэх юм байна. За одоо нэг 5 тэрбум долларын бондтой байна гэж бодъё л бид нэр тий. Тэгвэл бол нэг 10-20 жилийн дараа бид нэг 100 тэрбум доллартай ч юм уу 10-20 за 50 тэрбум доллартай боллоо гэж бодъё л да. Уул уурхагаасаа тий. Тэгвэл бол тэд нэр орж ирээ ярих байхгүй. За энэ 5 тэрбум долларын юугаа та нар 50 болгох 10 дахин өсөг. Тэгээд дундаа хувааж авъя гэл. Тэгээд тэр улсынхын сангийн ховх сордог тийм механизм байхгүй. Тийм түүх байхгүй зүгээр олон 100 жилийн өмнөөс бүр дайман зохиож, албаар дайн зохиож ингэж хийж байсан. Ийм нэг бол өөрийн бизнес, энийг Марксийн капитал зохиолд бүр энэ тухай байдаг. Америкууд одоо тэрийг уншаад Маркс юугээ бичсэн юм бэ гэдээ уншаад тэгээ ийм ном бичээд байгаа байхгүй энэ Zero Sum Game гэдэг. Тэгэхээр энэ номнуудыг саарл ордонд тараамаар байгаа. Шүтээсийн номын санд энийг тараагаад яах юм бэ? Манай оюутнууд ч англи хэл байхгүй, чиний чинь уул уурхай инженерүүдийн улс төрийн ном хэрэггүй шүү. Энийг саарл ордон руу би яг ганц нэгээр нь зөөдөө. Энийг харин бөөнөр офтоор ингээд эднэрийн толгоор ингээд шидмэр байхгүй. Маа тий. За ингээд гадаад бодлого гэдэг бол тий цэр зэвсгээр бид нар дэлхийг эзэлж байгаагүй юм байна. Юугаар эзэлж байсан бэ та нар боддоо. За сайхан хэл цом хэлгөө. Энэ бид нар ерөөсөө одоо энэ юу штэ Индонез, Хятад эднэр чинь юунууд Англи, Британчууд дэлхийн 2 дугаар дайнд бүгдийг эзэлсэн заяа. Гэтэл Тайландыг чадаагүй байхгүй. Тэгээ Тайландын дипломат бодлого амар. Бид нэр Тайландд нэг танк байгаагүй. Гэтэл Британчууд эзэлж чадаагүй. Яагаад вэ? Дипломат бодлоготой гэдэг байна. Тэгээ тэр нь ямар бодлого байна гэдээ асуухаар Тайландчууд танаа таяас гаралтай Монгол бодлого гэдэг байна. Тэгэхээр Монгол бодлого юу байсан бэ? Тийм. Бид нэр энийг мартцсан. Бид нэр Сталины хүүхдүүд болсон шүү дээ, тархилгаа маань. Тэгэхээр юу болсон гэхээр нөө харийн бодлогыг хацаргуу хатаад хийдэг байсан юм.
Одоо энэ хүн явбал Путинтэй урд хойд төрштэй уулзаад хэдэн тоон сахин гүрчих зарах ирэх авид ирэх байхгүй юу? Ийм хүнийг ерөнхий сайд гадаад явдлын яамны сайд нь жижиг улсад нэг хүн байвал давуу талтай байхгүй. Ингээд гэрээ хийгээд ирэх байхгүй борлуулалт. Гэх мэтлийн энэ гадаад бодлого нь юм байт юм. Тэгэхээр манайх энийг алдсан нэг амар ухаантай бяртаа ингээл нэг суумо маягийн хүн очоод тэгэл тэр чинь эрэгтэй хүний нэг адгуулсан шин чанар шүү дээ. Эрэгтэй хүнтэйгээ таарлахаараа хэрэлдээ зодтолмоор санагдаг. Тэгээ өглөө зодуулж байгаа ирдэг байхгүй. Тэгэхээр өөрөөсөө болж нийт ард түмний зодуулахаа болооч тий. Энэ ер нь ардын яс анчлаараа явуул яасан бэ л гэж санаа. За баярлалаа ингээд асуулт өгөөл суур. За баярлалаа. Улаанбаатар татварлагын залуучдын зүйлүүд ирэх өмгүй. За өнөөдөр таны хэлсэн хамгийн сүүл гарлаа Монгол хаттын дуус тавчаад. Энэ бол монголчууд бидний яарч нэг төр өдөртөх Монгол гэдэг улс орон ойршин тогтолцоо заавал үндэсний баялаг болох энэ язгуур соёлоо авч явах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр энэ юугийн маань Монгол хаттын дуус тавчаа Монгол хаттаараа ингэж явдаг гэсэн маань гадаад үндэсэн байгаа. Тэгээ аюул сонирхол. Энэ бол аюул харамсалтай. Тэгэхээр та энэ төр өдөртөх ухааныг энэ гарлаг гарахад бол Монгол ахуйгаа хэр судалж байгаа вэ? Одоо төрийн хүч ингээд нөгөө 3 юм чи ингээд нийлсэн шүү дээ тий. Тэр бол яг 80% та гэхэд 60% нь тэр цэвэр одоо үзэл сурталчилгаа байхгүй. Реактив хүч гэдэг нь төрийн. Актив хүч нь 80% та, реактив хүч нь 60% та нийлбэр нь айл хоорондоо 90 градус. Тийм ээ тийм ээ. Тэр нь реактив хүч нь одоо Монгол ухаанаар ярих юм бол нэг ардын яс заншил байхгүй. Ингээ багаас нь хүмүүс ингээ хүмүүжүүлдэг юм байна. Одоо за чи юу одоо уул уурхайн сайд ямар хүн байх хэвээр бэ гэхээр малчин хүн байх хэвээр байна. Яагаад тэгэхээр би одоо жишээ нь багада овдын болгон хүртэл манай нааг цаах онгоцны хэсэгчээс үнгүй явдаг гэсэн. Тэгээд имээтэйгээ байгаад тэр нэг мал дээр үсээ мал хайрлаас орсон. Тэгээд тэр малыг чинь шар сүүгээр ингээд усанд оруулаад 11 цагийн наранд ой дотор шараад тэр мал өвөлдөө даадаг ямар ч өвчин тусдаггүй байхгүй. Тэгээ малаа хайрлаж исэн. Тэгээд аав ээж ингээд яхаас чихэр явуулахаар өөрөө идэхгүй нөгөө тугалдаа өгдөг гэсэн юм. Ямаан төгдөг. Ингээ малаа хайрладаг хүүхд чинь нөгөө ногоон дэлхийгээ хайрладаг. Тэгээ ингээд өвөр хангараа яваад ингээд ухаан хийцэн юм харахаар ингээд сонирн болдог, бөөлждөг. Тэгэхээр ингэж багаас нь монгол хүүхдүүдийг кодолдог. Тийм байсан юм. Ерөөсө малдан дасгаж, малыг хайрлуулчаар тэр малыг хайрладаг, малд нь эрэхтэй нөгөө байгалаа хайрладаг тийм болгох юм. Тэгээ багаас нь ингэж хүмүүжүүлээд Монголтой хайртай ингэж кодлт юм шүү дээ. Энэ кодс одоо Англид хүртэл байгаа шүү дээ. Дэлхийн 2 дугаар дайны дараа шашинд явуулж кодлсон. Тэгээд сүүлийн 30-40 жилд нэг коммунист маягийн үзэл сурталаар 5 наснаас нь ингэж кодлж байна. Ардын саншил болохоор маш ухаалаг. Одоо жишээ нь публицист хуулиар газар тариалан гэж юм уу, газрыг хувьчилж болохгүй, бэлчээрийг хувьчилж болохгүй байхгүй. Яг тэгвэл ардын саншлаар энэ чинь аль хэдийн шийдсэн байхгүй. Хүний бууран дээр бууж болохгүйгээд хүмүүс ингээ уламжлаараа ингээ бүх бэлчээрүүд ингээ эзэнтэй ингээ явцсан. Хүний бууран дээр бууж болохгүйгээ ардын яс саншлаар одоо хүч өргөдөн ч гэдэг юм айгаад ингээ бүх юмыг ардын яс саншлаар зохицуулчихаар нөгөө дандаа шудраг байдаг тэр нь. Тэгээд хүмүүс нөгөө яс суртахуунаараа ингээд ардын яс саншлаараа тэрнээс ингээд мухар сүсгэрээ ч юм айгаад ингээд зохицуулаад явчихдаг. Тэгэхгүй ингээд төрийн хуулиар хийхээр чинь яасан л нөгөө тариа тарьж байгаа хүмүүсийг газрын нэг олигарх авангуудаа татвар нэгсэн шүү дээ. Тэгэхээр бэлчээрийг ингэж хувьчилбал бүр дайм болох байхгүй. Гэх мэтлэн бид нэр одоо нөгөө хүн ахта дээл захтаа гэж багаас нь сургацсан байсан шүү дээ. Дээр үтгэл одоо нөгөө арчлалын 90 онд нөгөө арчлалын баатрууд гарч ирээ юу гэсэн хэрэг та нар эрхчлөөтэй боллоо гэсэн чинь нөгөө эмээ шигээ хүнийг аав шигээ хүнийг дээрэмддэг зоддог тийм болчихлоо шүү дээ залуучууд. Тэгэхээр ар Монголд гарч байгаа гэмт хэрэг өөр Монгол байдаг юм. Яг гэвэл ардын яс саншил байдаг. Жишээ нэг хүн 21 настай хүүхэд 40 гарцсан аав шиг хүнтэй зодолтой гараа хуулчаад тэгээ өөрийнх нь буруу хахад тэр хүн мөнгөөр зодоо нөгөө хүүхдийн төв болж байгаа байхгүй. Гэтэл тийм юм өөр Монголд бол ерөөсөө хинч хүлээн зөвшөөрөхгүй. Тэр шүүхээрч заргалдахгүй тэр хүүхдийн буруу. Одоо ах хүнтэй ингэж ихцэлж шарж болохгүй тийм. Ингэж асар их мөнгө хэмнэх байхгүй юу? Энэ чинь асар их гэмт хэрэгдээ дандаа ардын яс заншлаа алдснаас болж гарч байна тийм. Тэгээд
ер нь төрийн ингэж барьж явж байсан юм чинь үзэл суртал, ардын заншил 60% тийм. Тэр нь л одоо бид нэр мөнгө хаях хэрэгтэй байхгүй. Багаас нь сурах хэрэгтэй. Багаас нь ингэж зөв юм яахгүй бол сая нэг 4-р ангийн хүүхд 4 настай хүүхдээ алсан гэд фэйсбүүк дээр юм харсан уу? Тэр чинь нөгөө ардын заншил байхгүй нөгөө нэг байлдаантай задлцдаг Google-тэй кино хараад тэгээ дүүгээ магадгүй өгчнө гэж бодог байх л та. Яг нөгөө кинон дэр хүний толгой хичдэг шиг хэрчээл дүүгээ алдсан байгаа байхгүй. Өө эмээгийнхээ авдраас чихэр хулгалаа дүүн 4 настай дүүн хэлнэ гэхээр нь дүүгээ тэгээд алдчихж байгаа. Ингээ хүнийг араатан болгодог хийг ганц Монгол биш шүү. Ганц энэ 100 жилд биш. Мянган жилд энэ давтагдсан. Та нар BBC-гийн хийсэн Палатон энэ юу штэ Дональд Трампын тухай хийсэн энэ Палатон Сократесийн хийсэн дөнгөж саяхан хийсэн BBC-гийн тэр клип байгаа. 4 минутын клип. Тэрэн дээр энэ яг арчил руу мянган жилд нэг удаа ордог. Тэр үед бүх юм өөрчлөгдөг гэдэг байгаа байхгүй юу? Эмэгтэй хүн эрэгтэй болдог, эрэгтэй хүн эмэгтэй болдог нөгөө гаж тонтонгууд гардаг. Тэнгууд баатар гарч ирээ бүгдийг нь алд юм байна. Гитлер гарч ирээ бүгдийг нь алсан байгаа байхгүй юу? Гаж тонтонгуудыг. Тэгэхээр бүх юм өөрчлөгдөв. Одоо дарах хүн нөгөө доод хүмүүсээ загнажааж ажлыг хийлгдэг гэсэн бол доод хүмүүсээс айдаг болд юм байна. Эцэг эхчүүд хүүхдүүдээс айдаг, багш нар сурагч нараас айдаг, дарах хүн цэргээс айдаг ийм болд юм байна. Бүх юм нөгөө баазын зөрөө гардаг гэдэг байхгүй юу? Энэ сандал шалан дээр биш таазан дээр 50 гэдэг ийм балаа юм болд юм арчлын үед. Энэ тухай бүр ингээд BBC-ийн кино хийсэн байна. Тэгэхээр энэ паазын зөрөө тий одоо Пазова Йошипка гэдэг орсууд л та Монголоор англичууд файз яриа гардаг гэдэг байхгүй. Энэ гаж үзэгдэл гарна гэсэн. Бүх юм ингээд хөл толгоогоо алдна гэсэн тий. Тэгэхээр энийг гомсронгоо хэлжсэн гадаад явлын юмсаад энэ арчлаас хойш Монголд ингээд паазын зөрөө гараад байна. Яагаад тэгэхээр тэр зүгээр нэг гэмт хэрэгтэн тэр шоронд байх хэвээр хүн ингээд дээшээ яваад ингээд сайд арга болоо явж байна. Энд чинь ингээд Монголд давтагдж байгаа юм чинь дэлхийд даяар давтагдчихсан баг. Ганц Монголоос одоо энэ номогийн хэлдгээр монголчуудын тэнэг болохоор бид нэр ингээд дампуураад байгаа юм шиг байхгүй. Дэлхийд даяараа дампуурж ирсэн. Аль Палатоны үед дампуурж ирсэн. Аль юуны Нобелийн үед бас ингээд дампуурж ирсэн. Тэгээ энэ бүх хүмүүс маань хэлж ирсэн. Тэгэхээр биднэрт бол энэ Европыг бодвол бид нар чинь ардын яс заншлаар энэ нэг цикл чинь 3000 жил те 20 цикл 60000 жил биднэрт бараг нэг 100,000 жилийн төрч ёсны түүх байгаа. Энэ ич ингээд яг орой дээр ингээд цавуудаж барьдаг юм чинь саяны ардын яс заншил баг. Хүмүүсийг ухамсараар тэрнээс биш хүмүүсийг загнаал ингээд дээр үед манай аны хаан хүчтэй байгаа заазуурдаад исэн байхгүй. Энд чинь ерөөсөө хүн болгон нөгөө төрийн минь сүлд өршөөгээд би одоо гээлтэй одоо тэнэг одоо би буруутан төр бол бурхан гэж хүмүүс үүсэн. Тэгээ төр бол дандаа шудраг байсан. Тэгэхээр хүмүүсийг ингэж одоо энэ том бөхчүүд байна. Одоо энэ тусгайгийн карате хийдэг цагдаад нар шүү дээ. Эний чинь бүр багаас нь ингэж кодолж хүмүүжүүлдэг юм л да. Тэгэхгүй ингээд мөнгө хардаг тийм хүмүүсийг ингээд бэлтгэл хийлгээ том болгочихвол тэд нар чинь хазрах араат юм бол. Тийм юм байт юм. Тэгэхээр нөгөө малыг хүртэл нөгөө унгийг даахыг сургадаг шүү дээ. Тэрэн шиг хүнийг оюуныг бас тэгж багаас нь сурах хэрэгтэй. 5 наснаас нь. Бид нэр 26 жил алдлаа. Одоо энэ арчил гэдэг нэг балаа юмнаас болоо тийм. Тэгэхээр өнөөдөр энийг бид нар маш яаралтай эхлүүлэх хэрэгтэй байхгүй багаас нь. Тэгээд тэр муухай зодон хүн алдаг Google-тэй киног хорих хэрэгтэй тийм. Тэгээд нэг ардаас ажиллаар ингээл одоо энэ намуугийн хэлснэг биш намуугийн эмээгийн хэлдгийг л явуулмаар байгаа байхгүй нам. Ойлгосноо уучлаарай.